Сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдөр бүгдээрээ Өмнөд Солонгосын MBC сувгаар 2026 онд гарч үзэгчдийг байлдан дагуулсан 50 наснуудын даалгавар буюу 50s Professionals хэмээх гайхалтай тулаан тэнийдмийн цувралыг таймлан хүрэхэд бэлэн болоод байна. Амьдралаа шинээр эхлүүлэхийг хүссэн тагнуулчид болон тэднийг ангуучлах хорлонд улс төрчийн эцсийн тооцоо хаана хэрхэн дуусахыг одоо хамтдаа сонирхцгоё. Кино Хятадын нэгэн дүнсгэр бомтоос эхэлнэ. Тэнд Өмнөд Солонгосын тагнуулын баг ямар ч гарцгүйгээр бүслэгджээ. Нөхцөл байдал туйлын хүнд утаа замхран арилахад үүргээ гүйцэтгэж явсан гурван зоолгүй цэрэг амиа алдсан байв. Аюулгүй байдлын зөвлөх сөрөг тагнуулын ажилтан Сон ам үргэцэн баатруудын авсанд эцсийн хүндэтгэл үзүүлэхээр иржээ. Энэхүү даалгавар нь гинтийн мөргөлдөөн байсангүй. Тэдний баг 6 сарын турш туйлын нууцлалтайгаар төлөвлөж хэрэгжүүлсэн боловч хамгийн сүүлийн секундэд бүх зүйл нуруу унахан тэр. Сон найзаагаа тайвшруулж энэ бол улс орноо хамгаалах туйлын зорилгынхон төлөө төлөх ёстой төлөөс гэдгийг сануулна. Тэд улсын сам хөмөргийн суурийг мүлжиж буй хархнуудыг илрүүлж устгахын тулд сүүдэрт үлдэхэд бэлэн байна. Үүний дараа Сон найздаа нэгэн гэрэл зураг гаргаж үзүүлнэ. Зураг дээр хүн бол Өмнөд Солонгосын шилдэг тагнуулч боловч Умард Солонгостой нууцаар давхар тоглоом тоглож байж хэдхэн хоногийн өмнө Умард Солонгосын нэгэн төлөөлөгч тэндхийн өндөр албан тушаалтнуудын эсрэг төрийн нууцаас эхлээд хар тамхины 8 хүртэлх бүх гэмт хэргийн нотлох баримтыг агуулсан флаш диск авч дөрвсөн байна. Хамгийн гол нь эдгээр гэмт хэргийг хан өвгөнтэй шууд холбох уул шиг их нотлох баримт тэнд бий. Багийнхан ханыг буулгаж авч эх орноосоо оруулсныхын төлөө эцсийн цээрлийг үзүүлэхэд тэрхүү баримт маш чухал хэрэгтэй ч асуудал нь тэдний хилцээр мухардалд орсон доршино. Дөрөв чуг тагнуулын мэдээллийг Масако гэх Японы тагнуул зархаар төлөвлөж байлаа. Тэдний даалгавар тодорхой. Тэдэнд Япон руу явж уг хилцээрийг далсан зогсоох яг 2 хоногийн хугацаа байлаа. Хэрв тэд бүтлгүйдвэл асар их хэмжээний хар тамхи Өмнөд Солонгос руу зутгаж иргэдийн дунд цагаан үхэл тарих болно. Сонд энэ ажил тохирох бүрэн итгэж болох Хомён гэх төгс дайчин хэдийнэ бэлэн байлаа. Төмөр нудраг гэгддэг тэрээр сонирхолтой нь Хятад ресторан тогооч болоод зодог тайлахыг мөрөөддөг нэгэн байв. Гэвч тэдний нууц уулзалт ханы мөрдөгчийн камерт өртчихнө. Хан Ли хоёр шууд уулзаж өөрсдийн алуурчныг илгээхээр эсрэг төлөвлөгөөгөө боловсруулж эхэллээ. Сэтгэл нь амарч өгөхгүй байсан хан тэр шөнө хэдэн дээрэмчдийг дагуулан Хуаныг хайж олоод баталгаатай төлөвлөгөө хүссэн түүн рүү хавцтай бичиг шидэж дээд зэрэглэлийн алуурчин гаргаж өгөхийг нь шаардав. Хуаны толгойд шууд л түүний шилдэг туслахуудын нэг болох Конг орж ирнэ. Дараагийн хэдэн өдрүүдэд хоёр тал бэлтгэлээ маш эрчимтэй базааж эхэлнэ. Лигийн талынхан Бунгайтай хамтран багийнхныхаа цэвэрлэгээний ажилчид болон зүсээ хувиргалаа. Нөгөө талд Сон Хомёонд даалгаврыг нь танилцуулж байв. Энэ даалгавар маш хэцүү тул дээд зэргийн сонор сүрэмжтэй байхыг түүнд дахин дахин анхааруулна. Гэвч Хомёон хүн амны хэрэгээс үгтлээ залхсан байлаа. Тэрээр юу ч болсон энэ удаагийнх түүний хамгийн сүүлчийн даалгавар байх болно гэж өөртөө хэлнэ. Тэр шөнө нууц тагнуулж хан өвгөнд Умард солонгосчууд нотлох баримтаа буцаагаад булаагаад авчихсан гэж мэдээлнэ. Хан мөрөө баллахын тулд энэ хэргийг мэдэх бүх хүнийг хүйтэн цустайгаар хөнөв. Сүвон амьд асархаасаа өмнө Хомён руу эцсийн удаа залгаж зүгтэж нуутахыг амжиж анхааруулнаа. Хугацаа хурдан өнгөрч 10 жилийн дараа үзэсгэлэнтэй тайван арал дээр Хомён эцэст нь зодог тайлжээ. Бие нь нэг л биш байгааг мэдэрсэн тэрээр эмнэлэгт үзүүлтэл тестостероны хэмжээ буурснаас үүдэлтэй хам шинжгэж онцлогдоно. Эмч түүнд дааврын бичиж өгнө. Энэ хооронд Жисүн мөн л өнгөрсөн үеийнхээ бараан дурсамжинд шаналж байв. Тэрээр сэтгэл зүйчид тогтмол очиж зөвлөгөө авах шаардлагатай болжээ. Нэгэн өглөө Конг их туслах нь шоронд байгаа хуучин дараа Хуан дээрээ зочлон иртэл тэрээр түүнийг ямар их жин нэвэ гэж тохуурхнаа. Олон жил өнгөрсөн ч тэд өнөөх бараа нотлох баримтын араас мөрдөхөө зогсоосонгүй. Харин Конг одоо хүнсний дэлгүүр ажилуулах бөгөөд ядаргаатай үйлчлүүлэгчид түүнийг байнга бухимдуулдаг байв. Харин Жисүн тагнуулын ажлаасаа хөндөрч одоо амьдрахын тулд засварчин хийж байлаа. Ли хэтэрхий зөөлөн сэтгэлтэй тул Жисүнийг хэцүүдсэн үе болгонд нь тусалдаг байв. Тэрээр хамт ажиллагсаддаа байнга дээрлэхүүлдэгч энэ бүх доромжлыг үл харгалзан тэрээр төвчиж чимээгүй өнгөрөхийг хичээнэ. Энэ хооронд Хомён эмнэлгээс өөрийн ресторандаа буцаж ирнэ. Ажил нь маш их үйлчлүүлэгчдээр дүүрэн байх бөгөөд байдлыг уламд ордуулж түүний эхнэр бүжиглэхээр нууцаар цухтаачхав. Өөр аргагүй болсон Хомён шууд галтагаа руугаа гүйж хөлөссөн үйлчлүүлэгчдээ рамён хийж өгнө. Сүүлийн үед Конг маш их сэтгэл зүйн дарамтанд байгаа бөгөөд хүүгэн түүнийг байнга дарамтлаж байсан тул тэрээр энэ амьдралаас бүр мөсөн залхаж эхэлжээ. Конг үнэндээ хомьёонд атаархаж байлаа. Түүнийг жаргалтай гэр бүл, амжилттай бизнес гээд бүх зүйл нь бүрдсэн нэгэн гэж харах тул Конг энэ мөчид бүхнийг зүгээр л орхихыг хүснэ. Бимон Конгийг маш хүнд сэтгэл зүйн байдал байгааг мэдгч тэд үнэндээ юу хийж чадах вүлээ дээ. Тэдний дарга шоронд байсаар байгаа тул тэдэнд төвчээртэйгэр хүлээхээс өөр сонголт байхгүй байсан юм. Үйлчлүүлэгчид явсны дараа л хомьёо эцэст нэг амсгийг чөлөөтэй болно. Телевизээр хаан үгэн иргэдийг сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалж байв. Тэрээр түүнийг үнэн зүрхнээсээ үзен ядаж ийм аимшигт хэрэгтэн гэгээн дүр эсгэж байгааг харахаас нүд нь хорсож байлаа. Телевизээ унтраасны дараа тэрээр хааны талаар бухимдлаа илэрхийлж эхэлнэ. Олон нийтийн нүдэнд хан улс орныхоо төлөө ихийг дээсэн их оронч шиг харагдавч сүүдэрт тэрээр ард түмний цусыг сорогч хамгийн том шимэгч нь байв. Энэ үед түүний хадам аав гарч ирэн хомьёоныг өөр нэхэж эрхийг шаардан шахаж эхэлнэ. Paradise Casino руу явах замдаа хомьёон мөрийтэй тоглоомыг эсэргүүцсэн жагсагчтай таарна. Тэндхийн уур амьсгал маш ширүүн бөгөөд бүх зүйлээрээ дэнчин тавьдаг газар байв. Энэ бол ялагчдад алдар нэр, ялагдагсдад зөвхөн нулимс үлдээдэг туйлын ялгатай ертөнц байв. Хомьёон дээд давхарт гарч нууц хэлэлцээрийн өрөөнд орно. Тэрээр тэднээс өөрт нь өгөх ёстой 578 мянган воныг нэхэхэд тэнд байх дээрэмчид зүгээр л бултахыг хичээж мөнгөө өгөхгүй хугацаа хожиж эхэлнэ. Түүний уур нь хурч байсан ч арай ч бие барьж чадна. Тэрээр хоолыг нь дөхүүлж хэрв дараагийн удаа мөнгө өгөхгүй бол тэр тэдэнд өөрийгөө хинбэ гэдгийг жинхэнэ утгаар нь харуулах болно гэдгээ хэлнэ. Дараагийн өглөө нь мөрдөгч Юнэ болон түүний хамтрагчид нэгэн хэргийг шийдвэрлэхээр гарнаа. Өнөөдрийн хэргийн газар бол амиа хорлолчиг харагдах дүр зураг байваа. Юнэ бол хэргийн газрын өнцөг булан бүрийг нэг бүрчлэн шалгах жинхэнэ мэргэжлийн хүн юм. Ойролцоох байранд нэгэн тарган залуу багийнхантайгаа бүжгийн шууд дамжуулалт хийх бөгөөд тэд дэндүү дуу чимээтэй байснаас хурш эмэгтэй бухимдлыг төрүүлнэ. Эмэгтэй тэдэнд зөөлөн сануулахыг хичээсэн ч залуу тоосонгүй. Тэгтэл эмэгтэй уур нь хурж түүн лүү дайрч эхэлнэ. Махлаг залуу хадлагад өртснөө мэдснийхээ дараа Юнэ болон түүний багийнхан мэдүүлэг авахар ирэхэд хэлж ирдэггүй гай гамшиг гэдэг шиг эмэгтэй зодолдож буй бичлэг шууд цацагдсан нь залуугийн цахим хаягийн хандлтыг санамсаргүй байдлаар өсгөчихнө. Дэлгүүрт Конг өөрийн хайртай бүсгүйг бэлэн хоол авахар орж ирэхийг секунд тоолон хүлээнэ. Тэрээр өнөөх эмэгтэй цагдаагийн дуртай тусгай хоолыг бэлтгэхийн тулд үргэлж хичээдэг байв. Энэ үеэр Бимон дэлгүүрийн ээлжид таслана. Сүүлийн үед түүний цорын ганц баяр баясгалан бол хяналтын камераар хомьёоныг ажиглаж суух байлаа. Тэр орой хомьёон гэртээ гэр бүлээрээ оройн хоолоо идэж байв. 4 насанд хүрсэн хүн хооллож байхад хүүхэд нь ширээнд суухаас татгалзана. Хомьёон үг хэлхийг хүссэн ч эхнэрийнх нь зандралтанд шууд нам дарагдчихав. Түүнээс ганцхан ханиалгах чимээ гарахад л тэрээр үхтлээ айдаг байв. Үүний дараа түүний эхнэр Paradise Casino хоолны мөнгийг нь өгөөгүй л уурсныг олж мэдээд уурлаж өөрийн аав руугаа хашгирч эхлэхэд аав нь охиноосоо үхтлээ айж орхино. Хадам аав нь хамаг бурууг шууд хомьёон руу чихэж хэрэлтцгээнэ. Эцэст нь хомьёо эхнэрийнхээ уур хилэнгээс зугтахын тулд хог асгахаар гэрээсээ яаран гарлаа. Тэрээр нулимс туслуулан машинаа унаж өөрийн ганцаардал өвдөлтийг мэдрэхээр нууц нуувч руугаа явна. Тэр шөнө Юнэ хэргийн газарт нууцаар буцаж ирнэ. Тэрээр шалан дээрх чирсэн мөрийг анзаарч хан түшин тэмтэрч хайсаар нууц хаалга руу хөтлөх нэгэн сэжүүрийг олчихно. Дотор нь өөр нэгэн нууц бааз байх бөгөөд уул шиг их баримт бичгээр дүүрэн байв. Тэнд хаан үгний олон жилийн турш хийсэн бохор хэрэгүүдийн асар их тэмдэглэл байлаа. Энэ хооронд шүн дунд хомьёон өнгөрсөн үеийнхээ аимшиг зүүднээсээ болоод зочин сэрлээ. Нөгөө талд Жисүүн марцсан дурсамжаа сэргээхийн тулд эмчийнхээ хачирхалтай зөвлөхөө дагахыг цөхрөнгөө баран хичээнэ. Бүр эмэгтэй хүн шиг хувцлахад хүрчээ. Намил гэртээ ирээд Жисүүний энэ гаж төрхийг хараад үгтлээ айж царайн цонхиж орхино. Түүний хувьд ч хүнд өдөр байлаа. Paradise Casino-д асар их мөнгөө алдсан байж. Байдлыг уламд оржуулж Жисүүн өөрийнх нь хэрцгий зээдүү мөрийтэй тоглоомын өрөө хаахын тулд байрныхаа бичиг баримтыг барьцаан тавьсныг олж мэднэ. Дараагийн өглөө нь хомьёон хуучин дарга Сонтойгоо уулзахаар явна. Өнөө хүндэр албан тушаалтан одоо гудамжинд зайрмаг зараад амьдралаа залгуулж байв. Махлаг стримерийн вирус шиг тархсан бичлэгийн ачаар тэд хөрш эмэгтэй хэн болохыг тогтоож чаджээ. Тэр эмэгтэй бол Блэк гэгддэг домогт тагнуулж байж таарна. Гэвч түүний байршил илэрсэн даруй тэрээр үхсэн байдалтай олдох нь тэр. Хууль хяналтынхан үүнийг амиа хорлолт гэж үзсэн ч хомьёо үүнд огтхон ч итгэхгүй байлаа. Тэр үүнийг хан өвгөний хийсэн ажил гэдгийг мэдэж байв. Тэрээр шууд хариу цохилт өгөхийг хүссэн ч сон цаг нь арай болоогүй гэж түүнд анхааруулхад дааврын өөрчлөлтөөсөө болоод түүний сэтгэл зүй маш эмзэг байлаа. Тэрээр уйламтгай болж хорвоо ертөнц тэр чигээрээ өөрт нь өртөө юм шиг байнга мэдэрнэ. Өвчин нь түүний хүч чадлыг бүр мөсөн барахаас өмнө тэрээр бүх зүйлийг хурдлуулахыг цөхрөнгөө баран хүсэж байлаа. Эхнэр нь хүүгээ сургуулиас нь аав гэж тушааснаар түүний даалгавар тасалдана. Сургууль дээр хомьёон хүүгийнхээ ангийнхныг хараад гуниглаж буй харцыг нь анзаарна. Наснаасаа хитийдсэн ухаантай хүү эцэг эхээ мөнгөөр дутагдаж байгааг мэддэг тул тэдэнд дарамт болохгүй тул тусгай сургуульд явхаас татгалздаг байж. Тэрээр түүнд дуртай Сүпер Баатрынхаа багийг өгнө. Аавыгаа үнэхээр хүчтэй хүн байгаасай гэж хүсэж байгаагаа ч хэлнэ. Конгод зөвхөн хяналтын камераар харах нь хангалтгүй байлаа. Өнөөдөр тэр хомьёоны ресторанд биеэрээ айлчлан ирнэ. Тэрээр гэртээ ирээд эхнэрээ тусад нь гаргаж хүүгийнхээ тухай нухацтай ярилцсан. Хомьёон бусад хүүхдүүдийн адил тусгай сургуульд явуулахыг шаардах ч эхнэр нь илүү дутуу мөнгө байхгүйгээд үүнийг таслан зогсооно. Яг энэ үед тэрээр Paradise Casino-гоос хүргэлтийн захиалга хүлээн авна. Хэн нь Paradise Casino руу явж төлөгдөөгүй өрөө нэхэж зүрхлэх вэ гэж бүгд бие биенлүүгээ буруугаа чихэж маргалдаж эхэлнэ. Энэ удаад хомьёон хуйгандаа нуугдсан хулчгар яст мэлхий байхаас татгалзаад тэдэн лүү хашгирч өөрөө явна гэж хэлнэ. Тэрээр мөнгийг буцааж авчирч хүүдээ байх ёстой амьдралыг нь өгөхөөр шийдэж байв. Энэ мөчид Бимо хомьёоны харцнаас 10 жилийн турш гүн нуугдсан үхлийн аюултай хурц ширүүн харцыг олж харлаа. Тэр шөнө Жисүн мөн зээдүгэ хайхаар Paradise Casino руу явна. Өнөө хүү байрныхаа бичиг баримтыг барьцаан тавьчихад том хожоод Жисүнд харш барьж өгнө гэж сагсуурч байлаа. Тэрээр бичиг баримтаа буцааж авахаар нууц өрөг олох боловч тэнд байх дээрэмчид түүнээс утгагүй өндөр үн нэхнэ. Анхны өр болох 3.6 сая вон нь хүүгээсээ болоод толгой иргэн 7.2 сая вон болж өсжээ. Жисүн бичгээ буцааж авахыг оролдоход дээрэмчид түүнийг амгалан тайван байдал алдагдуулсан гэж буруутхан түүнийг ухаан алдтал нь маш хэрцгийгээр зодно. Энэ хооронд хомьёон казино руу машинаараа явах бөгөөд Бимон түүнийг нууцаар дагна. Гэвч энд нэгэн эргэлт гарнаа. Зодооны үеэр Жисүний толгой сандлын ирмэгт хүчтэй мөргөгдснийхөө дараа түүний алдагдсан дурсамжууд гинэтхэн бүрхэн ороод ирэх нь тэр. Ухаан орсон тэрээр домогт нударгаа ашиглан танхаарагчдыг нэг нэгэнгүү бут нэргэж эхэлнэ. Гадаа зээдүүн зүгээр л зогсож байх бөгөөд тэрээр энэ бүх тулааныг бичлэг хийж байв. Яг энэ мөчид үйл явдал 10 жилийн өмнөх үе лүү буцна. Жисүн Билекийн дүр туйрч эмэгтэй хүн шиг хувцалсан байлаа. Тэрээр Японы тагнуулыг хүйтэн цустайгаар устгаж нотлох баримтаар дүүрэн флаш диск болон атга дүүрэн очир эрдэнсийг олж авсныхаа дараа тэрээр олзондоо баярлан гарлаа. Түүнийг борон дундуур алхаж явхад хомьёон түүнийг араас нь гинэтхэн гарч ирэн зогсооно. Жисүний нэр хүндийг эртнээ сонссон ч түүнийг эмэгтэй хүн байсныг мэдээд маш их зочирдож орхино. Яг энэ үед өөр нэгэн бүлэг хүмүүс ирж үгсэн Японы тагнуулыг олно. Хомьёон Жисүн хоёр тэмцэлдэж байх хооронд Жисүн гинтийн аян цахилтыг ашиглан хомьёоны анхаарлыг сарниулж сөрөг довтлогоо хийж жинхэнэ ширүүн зодон эхэлнэ. Тэрээр хүчтэй цохилт өгч хомьёоны хамраас цус гаргачихна. Тулааны урлагч хангалтгүй болоход тэр хоёр бие биенээ ив хавгүй тэрвэрлдэж зодолтон хомьёон бүр Жисүнийг трансгендрийн бүтлгүү бүтээгдэхүүн гэж даажигнана. Тэд тулаандаа буцаж орох хар хувцастай хүн боломжийг ашиглан олзтой цүнхийг шүүрж авахыг оролдоно. Өөрийнх нь хөдөлмөрийн үр шимийг өөр хин нэгэн хулгайлах гэж байгааг харсан хомьёо араас нь хөөж гурван тал тэмцэл эхэлнэ. Эцэст нь хинэн ч бууж өгөхийг хүсээгүй бөгөөд Жисүн азтай таарч давуу талыг олж үүргэвчээ үүрэн зугтахыг оролдох боловч энэ нь тийм ч амар байсангүй. Тэрээр завны ирмэглүү түлхэгдээд унчхав. Азар тэрээр хашлагаас яг цагт нь барьж авснаар доор харанхуй тэнгис рүү унахаас арай ч аврагдана. Хомьёо хар хувцастай залууг өвдөглөж ухаан алдуулж орхиод Жисүнийг аюулгүй газар руу татаж гаргахаар шууд гүн очив. Гэвч хувь тавилангийн хатуу тоглоомоор цүнхний оосор гинэт тасарчихна. Тэрээр цөхрөнгөө барж тэмцсэн ч Жисүн болон чухал нотлох баримттай цүнх харанхуй тэнгис рүү унахыг аргаа баран харахаас өөр зүйл хийж чадсангүй. Үйл явдал өнөө цагт шилжихэд хомьёо эцэст нь Жисүнийг олж илрүүлсэндээ туйлын их баяртай байлаа. Гэвч тэрээр түүн рүү гүйж очиж биеийг нь шалгах гэж байтал дээрэмчдийн бүлэгт баривчлагдана. Энэхүү эмх замраагүй байдлын дундуур зээдүү намил байрныхаа бичиг баримтыг шүүрч аваад наг цах Жисүнийг чирэн зугтаж амжина. Дахин нэг удаа хомьёон Жисүнийг гарнаасаа мулталж буйг зүгээр л хараад хоцорхон тэр. Энэ хооронд мөрдөгч Юнэ болон түүний хамтрагчид Блэк гэгддэг нууцлаг эмэгтэй хэргийн араас мөрдөхөөр маш завгүй байлаа. Гар буунаас олдсон сэжүүрт үндэслэн тэрээр үүнийг дээд түвшний ноцтой улс төрийн хуйлдаан гэдэгт бүрэн итгэлтэй байв. Хэрэг улам хэцүү болох тусам түүнийг шийдвэрлэх хүсэл эрмэлзэл нь улам бүр бадарч байлаа. Дараа нь ахлах мөрдөгч Юнэг өрөөндөө дуудаж зөвшөөрлгүйгээр хэргийн газрыг шалгаж сэжүүрүүдийг замхруулсан хэмээн маш хатуу зэмлэв. Гэвч Юнэ бол мэргэжлийн хүн шүү дээ. Тэрээр хэдгэн дусал хуурамч нулимс унгаж даргыгаа хэлбэрхаа аргалж чадав. Өрөөнөөс гарамгцаа тэрээр ёжтойгоор инээмсэглэнэ. Ахлах мөрдөгч нь үнэндээ Блэкийн амиа хорлолтыг хуурамчаар зохион байгуулах үүрэг хүлээсэн хан үүгний гар хөл байж таарлаа. Удалгүй намын дарга Ким ахлах мөрдөгчтэй уулзахаар ирж сүүлийн үед казиног хаахыг шаардсан жагсаал эрчимжиж байгаа тул мөрдөгчд шууд л борлуулагчийн дүрд шилжиж энэ арлыг ирээдүйд хэрхэн мүлжүүлэх талаар тасралгүй чалчиж эхэлнэ. Тэрээр ашигын хэмжээ толгой эргэм 25 триллион вонд хүрч чадна гэж амлахад ийм их тоо сонсоод Ким дарга нааштайгаар эргэж эхлэв. Кимийг эртний эдлэл цуглуулагч гэдгийг мэдэх мөрдөгч түүнд саяхан олж авсан эртний цайны хэрэглэлээ өгч хахуулдана. Гэвч энэ хангалтгүй байлаа. Прокурор Кимийн нууц амаргуудын явдал болон татвараас зайлсхийсэн баримтуудыг цуглуулж түүнийг хатуу хяналтандаа байлгахаар төлөвлөнө. Гангструудын төв байрны урд хэсэг өрөө төлж чадахгүй байгаа үр төлөгчдийг зодож шийдэхэд ашиглагдагч үнэндээ дотор нь мэргэжлийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон өндөр технологийн хар тамхины үйлдвэр байх бөгөөд ажилчид нь дүүрэн байлаа. Босс их хэмжээний мөнгө олсныхоо дараа баярлаж байсан ч хэн нэгэн түүнийг казиног сүрүүлсэн гэдгийг сонсоод инээмсэглэл нь тэр дороо замархан одно. Гэртээ ирсэн Жисэн эцэст нь цэрэх боловч тэр шүнд болсон бүх зүйлийг бүр мөсөн мартсан байв. Намил тэдэнд байрныхаа бичиг баримтыг авч чадсан гэдгийг дуулгалаа. Тэд хамтдаа тэд хүмүүсийг өндөр хүүтэй зээлээр өргөтөж газрыг нь хураан авч арлын оршин суугчдын өмч хөрөнгийг системтэйгээр дээрэмддэг байлаа. Зээдүүн одоо Жисүнийг туйлын шүтэн шигээ санаж бөөцөлж эхлэхэд тэрээр санахгүй байгаа тул Намил зодооны үеэр тэр ямар гайхалтай байсныг харуулахаар бичлэгээ яаран үзүүлээд бүр нагад цахыгаа 007 нууц нэртэй тагнуулж байсан гэх цуу яриаг тарааж эхэлнэ. Хотын нөгөө талд хомьёон хуучин найзтайгаа уцаар ярьж Жисүнийг олсон тухайгаа мэдэгдлээ. Тэрээр тэдний машины дугаарын сүүлийн хэсгийг цээжлээд амжиж энэ хооронд гангструудын босс казинод ирж бүх зүйл сүрснийг хараад ухаанаа алдаж туслахуудаа өгтөл нь зодлоо. Тэдний бизнес хууль бус учраас хяналтын камерууд нь ихэвчлэн зүгээр л үзүүлэн төдий байсан тул ямар нэгэн бичлэг гаргаж авах нь бараг л боломжгүй байв. Босс ирчүүддээ энэ хэргийг нуухыг тушаах бөгөөд юу ч хийсэн бай дарга болон хан өвгөн үүнийг мэдэж болох уу хатуу анхааруулна. Дараа нь тэрээр гар хөл болсон хүмүүсээ тэрхүү үүмэн таригчийн хэн болохыг яаралтай олохыг тушаана. Тэр шүн Юнэ даргыгаа нууцаар дагаж тэрээр ахлах прокурорыг эзгүй газар машина байрлуулж хахуул авч байхыг нь барьж авнаа. Тэрээр бүх зүйлийг видео бичлэгт буулган машины эзнийг олохын тулд дугаарыг нь шалгуулахаар найзаасаа гуйна. Эцэст нь бүгд сэтгэл гонсоож ресторандаа буцаж ирлээ. Түүний хадамаа болон хуучин найз нь түүнд мөрий тавьчихсан байж хомьёо мөнгийг буцаад авчирч чадаагүй тул хадам аав нь багуу мөнгө алдаж хатуу сургамж авах нь тэр. Хомьёо нүрээ угаахаар бие засах өрөөлөө явах ч түүний бодол өөрийн ирэхгүй өнгөрсөн үе санагдаж холбол тасархаас өмнө дарган залгаж зугтахыг анхааруулсан тэр мөчийг саналаа. Хан өвгөн Сүоныг үүднийхэн дэргэд булан шахсан байж таарлаа. Тэрээр түүнээс нууц нотлох баримтын байршлыг шаардан сүрдүүлэхийг оролдоно. Гэвч хэдий чинээ шахсан ч Сүвон чимээгүй байдлаа эвдэхээс татгалзана. Хан түүнийг цаазлах гэж байдал цагдаа нар ирлээ. Сүвоны тавьсан утааны бүүмгний ачаар тэрээр зүхтан гарч чадлаа. Дараагийн өглөө нь юунэ холбоо дуудлага ирлээ. Түүний найз мэдээг дуулгахдаа эргэлзэж буй өнгөөр өмнөх шөнө дурдсан машины эзэн нь үнэндээ арлын даргад нэр дэвшиж буй хан өвгөний нарийн бичиг байж таарлаа. Найз нь түүнд шударгаар анхааруулж энэ хэргийг одоохон орхихыг оролдоход дэндүү аюултай гэдгийг сануулна. Нөгөө талд хомьёон сонгон арилгаж байхдаа эцэст нь нэгэн сэжүүр олж түүний хүлээж байсан цахилгаан дугуй эзэн хэн болох нь тогтоогджээ. Тэрээр ардаа эхнэрийнхээ хашгирахыг үл тоон гэрээсээ яаран гарлаа. Казино дээр маш нарийн ажилласны эцэст дээрэмчид Жисүн болон түүний зээдүүгийн тод хяналтын камерын бичлэгийг гаргаж авч чадсан байв. Орон нутгийн цагдаа нарыг халаасандаа хийсэн казиногийн босс тэр даруй нэгэн офицертай холбогдож тэр хоёр хүний хэн болохыг ухаж гаргахыг шаардав. Бие тэнхрүүлэхээр нэг өдөр амарсны дараа Жисэн юу ч болоогүй юм шиг ажилдаа эргэж ирнэ. Ли түүнд үнэхээр санаа зовж байлаа. Тэд ажиллах хугацаанд Жисэн хизээж гинэт өвчтөө гэж чөлөө авч байгаагүй юм. Ли түүний Нүүрэн дэх хөхрөлтийг анзаарч түүнийг ямар нэгэн том асуудалд орсон гэж сэжиглэв. Яг энэ үед тэдний ядаргаатай дарга гарч ирэн ердийнхөөрөө эрх мэдлээ харуулж Жисүнд машинаа угаахыг тушаав. Хэрцгий дарга хуучин зангаараа Жисүний нуруу руу бөмбөг шидэхийг оролдов. Гэвч энэ удаа Жисүн агаарт 180 градус эргэж төгс өвдөглөн өшөглөж бөмбөгийг даргынхаа нүүр лүү яг цав буулгах бөгөөд дарга нь айсандаа цонхийгоо орхив. Тэрээр юун ч санаа зовхоо болсон шин төрхөөрөө ажилласаа гарч байгаагаас сүрлэгээр зарлаад загварлаг гихч нь эргэж харан одлоо. Үд дундын алдад хомьёо мотоциклийн эзэн Кимиг олохоор нэгэн сургуулийн хаягийг дагаж очиход өнөө хүүг бусад сургуулийн сурагчдыг дарамталж хамгаалтын мөнгө нэхэж байхыг нь олж харлаа шүү. Хомьёон Баатрын дүр тоглож тэрхүү дураараа бацаанд хүмүүжлийн хичээл заахаар шийдэв. Болоод өнгөрсөн ширүүн зодооны дараа өнөөхүү тэр дороо сайн сурагч болон хуурхан тэр. Хомьёоны асуусан болгонд Ким дуулууртай хариулав. Тэрээр дугуйгаа намилд зээлүүлсэн байж таарчээ. Энэ хооронд хүнсний дэлгүүрт стресс болон нойргүйдэл нь эцэст нь Конгийг барьж авснаар түүний цусны даралт нь огцсон мунж. Яг ухаан алдаж унахын даван дээр түүний хайртай дарга эмэгтэй цагдаа гарч ирэн түшиж авлаа. Сэтгэлдээ бүсгүйдээ тэврэгдэх нь Конгийг өсвөр насны охин шиг л ичиж улаахад хүргэв. Тэрээр талархлаа илэрхийлэхийн тулд бүсгүй зориулж чихэрлэг эсэглэн дахианы махтай тусгай хоол бэлдэж өгөхөд бүсгүй түүн цусны даралтын юм өгөх бөгөөд тэдний дундах оч сэмхэн бадарсаар л байлаа. Гэвч Конгийг яг л деваажинд байгаа мэт жаргаж байтал Бимон гинэт гарч ирэн түүнийг үхтлэн цочирдуулах нь тэр. Тэр ах トゥ хоёр яг л тос ус шиг харш хүмүүс юм. Тэд хоёр өгүүлбэр солиод л шууд нудраг зөрүүлэхэд хүрч тэдний зөрчилдөөнтэй үзэл бодол нь эцэст нь гашуун салалтанд хүргэдэг байв. Яг үүнтэй зэрэгцэн казиногийн бүлэг дээрэмчид Жисүн болон Хомьёоны яг таг хаягийг олж мэдлээ. Тэд багаа дайчлан өшөө авалт хийхээр замдаа гарна. Жисүн чоннууд үүдэнд нь ирчээд байгааг огтхон ч гадарлахгүй байлаа. Учир нь тэр зээдүүдээ өөрийн өнгөрсөн үеэ гайхуулан чалчилж байв. Тэрээр урд цагт өөрийгөө нэр хүндтэй домогт хүн байсан. Өөрийнхөө зөв гэдгийг батлахын тулд байлдааны рефлексээ шалгахаар зээдүүгээсээ өөрийг нь саваагаар цохихыг тушааж байв. Гангструудыг ирэх үед Жисүн яг л трансад орчихсон мэт эргэн тойрондоо үсэрч байлаа. Дээрэмчид ихэндээ түүнийг дахин гал зураад дайрах үедээ химээ имэн эргэлзэж байв. Гэвч Жисүн өөрийгөө зохиод ухаан алдахыг хараад тэд түүнийг хүндлэх ямар ч сэтгэлгүй болчихсон тэр. Тэд түүнийг шүүрч аваад дараа нь хүнсний дэлгүүрт байгаа Конгийг олохоор явна. Хомьёон Жисүний гэрт очих үед хэдийнэ хоцорсон байлаа. Хэдхэн мөчийн өмнө дээрэмчид чирээд явчихсан байв. Бимон, Жисүн болон Зээг бүгдийг нь гангструудын гол төв байранд авааччихсан байв. Тэрч байтугай дээрэмчид Конг руу дүүгийнхэн цогцыг ирж ав хэмээн тохуурхсан зураг илгээлээ. Энэ хооронд Юнэ бууж өгөхийг хүссэнгүй. Тэрээр хаан өвгөний түүхийг ухаж гаргахын тулд өөрийн бүхий л холбоо сүлжээг ашиглаж мөрдөн байцаалтын явцад хаан өвгөнийг 10 жилийн өмнөх хуйлдааны ард байсан гол толгойлогч гэдгийг нь олж мэдлээ шүү. Жисүний гэрт хомьёо эмэгтэй хүний хувцас хиймэл ус зэрэг маш чухал сэжүүрүүдийг олж авснаар түүнийг 10 жилийн өмнө тэнгис рүү унсан өнөөх тагнуулч мөн гэдгийг баталгаатай мэднэ. Төв байр нь Бимоныг өгтлэн зодож байлаа. Жисүний байдал ч дээрцэнгүү. Дээрэмчид түүний төвчээрийг шалгахын тулд тасралтгүй нүдэж байв. Гэвч өмнөх удаагийнх шиг түүний дурсамж эргэж ирсэнгүй. Тиймээс тэрээр зүгээр л тэнд суугаад хэрцгий зодуурыг төвчгээс өөр аргагүй төрөв. Дээрэмчид Конгийг дүүгээ зөнд нь орхиод зугцсан гэж шийдээд Бимоныг бүр мөсөн устгахаар бэлдэж эхэлнэ. Яг энийг зэгтээ мөчөд Конг эцэст нь хаалгаар алхан орж ирэх нь тэр. Цаг хугацаа 10 жилийн өмнөх үе лүү буцна. Конг тэр үед мөрийтэй тоглоомчин байсан бөгөөд Чоён Батыг шүтэж өөрийгөө мөрийтэй тоглоомын бурхан гэж л боддог байв. Бүх зүйлээ алдсныхаа дараа тэрээр үхтлээ зодуулж эцэст нь түүний тарьсан гайг цэвэрлэхээр дунд нь орж иржээ. Хорвоогийн хүр 10 жил тутамд дэрэгдэг гихчээр одоо түүх дахин давтагдаж байв. Конг зодог тайлсан ч амсхийг чөлөө байсангүй. Хэрэг тарьдаг дүүгээ аврахын тулд хөгшин ясаа дахин хөдөлгөх шаардлагатай болсон байв. Хатуужилтай хөгшин залуугийн нэр хүндэдээ таарсан. Түүний хөдөлгөөнүүд маш уран хэвээр байлаа. Нэг минут орчмын дараа тэрээр гангструудыг төвөггүй буулгаж авна. Гэвч үйл явдал үүгээр зогссонгүй. Хэрэг гүнжийг аврах тийм амархан байсан бол гүнж ханхүү хүлээж тэндээ гацхгүй байх байсан биз. Конг Бимон хоёр гангструудын нэмэлт хүчинд бүсдэгдэж орхино. Жисүн болон түүний зээдүү аюулыг олж хараад тэндээс яаран зугтчихав. Лаазалсан загас шиг бүслэгдсэн Конг дүүгээ тэндээс амьд гаргахыг тулд өөрийн бүхий л 81 арга мэхээ ашиглахаас өөр аргагүй төрлөө. Энэ хооронд хомьёон гудамжаар тэнүүчилсээр байв. Тэрээр өнөө хаягдсан байшин руу очин дотгош чимээгүйхэн шургаж орлоо. Хомьёон зодооныг маш хурдан олж харнаа. Сонгуулийн тагнуулчийн дүүрээр тэрээр Конгийн бүлэг хаана угдаж байгааг хэлбэрхаан олно. Найзаагаа аврахаар доош үсрэхийн оронд утсаа гаргаж ирээд гэмт хэргийг мэдээлэх нотлох баримт болгон видео бичлэг хийхийг илүүд үзлээ. Конг эцэс төгсгөлгүй арга мэх байсан ч түүний хүчинд хязгаар гэж бий. Хүч чадал нь маш хурдан барагдаж бүхэл бүтэн бүлэг хүмүүсийн эсрэг хүч шаахан тулалдсаны эцэс тэрээр хүзүүнийхээ амин цэг сахиулж унана. Түүнийг унахыг харсан дээрэмчид боломжийг ашиглан олноороо дайрч нухчин дарахыг оролдоно. Ахыгаа ийм хэрцгийгээр зодуулж байгааг хараад Бимон зүрхэн зүсэгдэх шиг болов. Тэрээр өвдөг сүгдэн казиногийн босс руу мөлхөж ахыг нь зүгээр явуулахыг гуйж ямар шийтгэлийг хүлээхэд бэлэн гэхэд гангструу түүнийг татаж босгоод шүрмсийг нь огтлохыг завдана. Конг үүнийг хараад сандарч өвдөх сөхрөн бүх бурууг өөртөө хүлээн. Дээрэмчин түүнээс нохоо шиг хуцахыг шаардахад тэрээр өөрийн бүх бахархлыг тэр дороо хайж хэлснээр нь хийж эхэлнэ. Бимон үүнийг хараад маш их өвдөлтийг мэдэрнэ. Ах дүү хоёр ээлжлэн нохоо шиг хуцна. Гэвч ийм сэтгэл хөдлөхөм ах дүүгийн хайр эдгээр гангструудад зүгээр л нэг онигоо шиг харагдаж байлаа. Тэд тэр хоёрыг зүгээр явуулахыг хүссэнгүй. Хомьёон гэмт хэргийг нэрээ нууцлан мэдээлсэн тул энэ үед цагдаа нар залгаж хэргийн газрыг яаралтай орхихыг казиногийн босс анхааруулна. Үүний ачаар Конг болон түүний дүү амьд үлдэж чадлаа шүү. Явхаасаа өмнө казиногийн босс Конгийг хорсолтойгоор өшөглөө дамжин. Тэд Конг болон түүний дүүг эзгүй гүүрэн гарцан дээр хайж орхилоо. Нөгөө бүлэг гангструуд нагцах Зэдүү хоёрыг сүрдүүлж казиногоос авсан зүйлээ буцааж өгөхөд ердөө 3 хоногийн хугацаа өгөөд тэнд нь хаяад явчихв. Казиногийн босс нууц мэдээлэл хүлээн авлаа. Тэрээр гар хөл болсон хүмүүстэй өөртөө нь хамт хэсэг хугацаанд нуугдахыг тушаав. Шуурга өнгөрсний дараа тэд нам гүн байж байгаад бүхнийг шинээр эхлүүлэхээр төлөвлөнө. Оройн Конг болон түүний дүү хүнсний дэлгүүртээ ирэхэд тэр газар яг л хуу салхи дайраад өнгөрсөн мэт бүрэн сүрсэн байх нь тэр. Манай хоёр гэрээ цэвэрлэхийг хичээсэн ч бэрцэн биеийн тэдэн зөвшөөрсөнгүй. Тэгтэл эмэгтэй цагдаа хурж ирнэ. Бимон тэр хоёрт зай гаргаж өгөхийн тулд ухаалгаар тэндээс холдлоо. Эмэгтэй цагдаа үүмэн тарьсан хүнийг барихтан туслахыг хүссэн ч Конг бүсгүйг энэ заваан хэрэгт хутгахыг хүссэнгүй. Тиймээс тэр татгалзаж дэлгүүрийг зүгээр л нэг согтуу үйлчлүүлэгч сүйтгэгчгсэн гэж хуурна. Эмэгтэй цагдаа түүнийг бэрцнийг хараад сэтгэл нь өвдөж шархыг нь боож өглөө. Бимон хяналтын камераар тэднийг ажиглан ахынхаа төлөө дотроо баярлаж сууна. Конг хэдий амьдралынхаа наран шингэх насан дээрээ яваач гэлээ. Хайрын бурхан түүнийг эцэст нь нэг том олж харжээ. Бимон өөрийн тарьсан гайг өөрөө шийдэж Конгийг дахин ийм хэрэгцээгүй асуудалд хутгахгүй байхаар өөртөө амлав. Энэ хооронд хомьёон хуучин найз лугаа залгаж тэр шөнө болсон бүх зүйлийг нэг бүрчлэн мэдээлнэ. Тэрээр Конг, Бимон нарын гинтийн гарч ирэлт маш сэжигтэй байна гэж таамаглав. Хомьёон Бимонтой бичлэн уулзаж үннийг ухаж гаргахаар шийдээд олон жил ашиглаагүй досон дарагдсан тагнуулын хэрэгслүүдээ гарганаа. Оройн мөрдөгч Юнэ гэртээ ирэхэд хаалганыхын түгжээг хөдлөсөн шинж тэмдэг илэрч аюулгүй дохион ажилласан байв. Тэрээр бууга гаргаж гэрээ маш болгоомжтой нэг бүрчлэн шалгах боловч халдсан хүний мөр олдсонгүй. Гэвч гэрлээ асаахад гэр орныг нь орвонгоор нь эргүүлж нэг бүрчлэн нэгдсэн байхыг нь олж харлаа. Хэн нэгэн өөрийг нь онилж байгаа гадарлаж зургийн жаазан дээрх сумны нүх яг л нэгэн төрлийн анхааруулга шиг байна. Үйл явдал улам сонирхолтой болж эхэлнэ. Дараагийн өглөө нь Конг зүгээр суугаад өнөөх эмэгтэй цагдаагийн тухай мөрөөдөж эхэлнэ. Түүний өгсөн нэрийн хуудсыг харангаа ирээдүйн амьдрал, үр хүүхдүүдийнхээ тухай бодхоос өөр аргагүй хүрлээ шүү. Бимон түүнийг илүү тод харахын тулд холоос ажиглаж байв. Өнөөдөр Бимон тэн дээрс явхаар шийджээ. Тэрээр байнга маргалддаг үгэнтэйгөө таарч түүнийг тэрвэн баяртай гэж хэлнэ. Түүний хувьд энэ аялал буцах замгүй эцсийн аялал байхаар төлөвлөгдсөн мэтэл байлаа. Тэр өдөр аюулгүй байдлын дарга казиногийн боссыг хайж ирэн нөхөн төлбөр шаардав. Тэрээр боссын гар хөл болсон хүмүүсийг өөрийнх нь хүмүүсийг зодсон гэж буруутгаж асар их хэмжээний мөнгө ил тод нэхэж сүрдүүлэх бөгөөд энэ нь өвгний уурыг маш их хүргэнэ. Гэвч өрсөлдөгч нь дэндүү хүчрхэг байсан тул тэр тэдэнд гар хүрч зөрхлөхгүй. Зүгээр төвчхээс өөр аргагүй болов. Аюулгүй байдлын дарга эрчүүдтэй казино болон тэдний бизнесийг улам анхааралтай ажиглахыг тушаав. Боссын ашигтай хэлцлүүдийг улааж авахар шийдсэн тул казиногийн босс сүүлийн үед маш азгүй муу одондоор байна гэж мэдэрнэ. Тэрээр уураа өөрийн итгэлд гар хөл рүүгээ гаргаж байхад Бимон тэднийг нууцаар ажиглаж байлаа. Тэрээр энэ өвгнийг хутгалж хөнөөгөөд хорвоо ертөнцийг аюулаас ангижруулах цус төшөө авалтыг дотроо төсөөлөн төлөвлөж бодол нь сайхан ч гүйцэтгэл нь үнэхээр хог байлаа. Юу ч хийж амжаагүй байтал Бимон нэг цохилтоор нокаутанд орчихон тэр. Өглөө нь мөрдөгч эмэгтэй хуан дээр зочлохоор шоронд очино. Тэрээр түүнээс 15 жилийн өмнөх хэргийн талаар хэрэгцээтэй мэдээлэл ухаж гаргахыг хүсээд түүнд өмгөөлөгч олоход нь туслана гэж санал болгоно. Хэрв тэр хан өвгөний эсрэг хамтран ажиллахыг зөвшөөрвөл энэ нь хоёр талдаа хоцсон хэрэг болно гэв. Гэвч Хуан ганц ч үг хэлсэнгүй. Тэрээр түүнийг өдөн хатгасан үгс хэлэхээс өөр аргагүй болох нь тэр. Тэгж байж л Хуан баг зэрэг үннийг хэлнэ. Тэрээр өөрийгөө гин буруугүй 10 жилийн өмнө офицер Чойг алсан хүн нь тэр биш байж мөрдөгч өөрийг нь дагаж байгааг мэдлгүйгээр шоронгоос гарлаа. Тэгтэл үл мэдэгдэх дугаараас залгаж цагаан машин түүнийг дагаж байгааг анхааруулж тэр хүмүүсийг төөрүүлээд туслана гэж амлана. Мөрдөгч дуулууртай дагаж түүнийг уулзар руу машин унаж очиход нэгэн төрдөг тэрэг гинэт урдуур нь гарч ирснээр араас нь дагаж байсан машин хоцорч орхилоо. Араас нь дагаж байсан машины хоёр хүн ослын хохирогчийг шалгахаар яаран бууна. Тэгтэл энэ бүхний ард сон байж таарлаа. Тэрээр мөрдөгч үнээд зүгдэд байсан уйггүй мөрдөгчийг төөрүүлэхэд амжилттай тусалжээ. Дараагийн өдөр нь хувьцаа эзэмшигчид хан өвгөн дээр ирж төслийн явцын талаар асуухад тэрээр арлын даргаар сонгогдож л чадвал төсөл маш хурдан урагшлана гэж бүгдийг тайвшруулна. Үүний дараа хан өвгөн эрчүүдтэй Кимиг мөртийг тушаагаад түүний хувийн амьдрал нь ямар ч толбгүй яг л цагаан цаас шиг цэвэрхэн нэгэн байлаа. Хан өвгөн энэ хүчирхэг өрсөлдөгчөө унахын тулд ямар нэгэн зохиомол хэрэг үүсгэхийг хүсэж байв. Буцаад Бимоны үйл явдал руу шилжээ. Түүнийг хулгайлсан хүн нь үнэндээ хомион байж таарч. Энэхүү хулгайлсны ачаар тэрээр дахиад жалж чадахгүй гар хоосон чадвараараа шоронд орохоор аврагдсан юм. Тэр ер нь өөрийгөө хэн гэж бодоод алдлага үлдэхийг оролцсон юм бол казиногийн босс тийм ч амар өгөөш биш. Хомион үннийг хилүүлдэг тариа гаргаж ирээд Бимоны хүзүүний артерийн судсанд шууд шахахаар сүрдүүлнэ. Энэ тун нь хэнийг ч байсан хамаагүй хамаг нууцаа удлахад хүрэгдэг. Гэхдээ тун нь хэтэрвэл хохирогч тэр дороо хүчиж мэднэ гэж анхааруулв. Бимон айсандаа өмдөндөө шээх шахан болж сэтгэл зүйн дарамтыг даалгүй хамаг нууцаа бүрэн уудалж орхино. Тэрээр даргынхаа тушаалаар түүнийг дагаж байснаа тайлбарлав. 15 жилийн өмнө тэрээр усан онгоцны зогсоол дээр бас байж тэдний дарга хан өвгөнд маш том тоглоом тоглуулж хуурцсан байв. Эцэст нь тэднийг бүх бүлэг дампуурчээ. Багийнхан тараа одож дарга нь шоронд урт хугацаагаар хоригдохоор болсон байв. Баригдахаас өмнө дарга нь түүнд болон Конг маш чухал даалгавар өгсөн байж. Тэд хааны хууль бус үйл ажиллагааны нотлох баримтыг агуулсан флаш дискийг олох ёстой байв. Тийм учраас л ах トゥ хоёр Хомионыг дагдаг байж. Тэд түүнийг ганц бие байхаас нэглээд л дагсан байв. Түүнийг гэрлэж хүүхдтэй болсны дараа ч тэр хоёр ажиглалтаа хизээж орхисонгүй. Хавар өнгөрч, зун болж, намар ирж өвлийн авчис шарлав. Гэвч нотлох баримтаар дүүрэн өнөөх флаш диск ханаас ч олдсонгүй. Бимон чангаар уйлж эхэлнэ. Түүний амьдрал дэндүү өрөвдөлтөө байлаа. Бүлэгт элсээд удалгүй дампуурж дарга нь шоронд орсон юм. Одоо андгаа тавьсан ахтайгаа хамт хүнсний дэлгүүр нээтэл хэдэн дээрэмчид ирээд тэр газрыг нь сүтгэчихсэн. Хомион түүнийг сонсоод дотроо дүгнэж эхэлнэ. Үнэндээ түүний царай руу хараад шууд шоолж юм инээмээр л байлаа. Яаж юм уйланхаа гангстер байдаг байна. Өдөржин зөвхөн нулимс унахаас өөр зүйл хийхгүй Хомион Бимогийн казиногийн бүлгийн өмнө өвдөг сөхрөн гуйж буй видео гаргаж ирээд өөрийнх нь төлөө ажиллахыг шаардав. Хэрв тэр зөвшөөрөхгүй бол энэ бичлэгийг захин морчин цацаж Бимоныг найз нөхдийнхөө өмнө нүрээ хийж газаргүй болгоно гэж сүрдүүлв. Түүний одооноос хийх даалгавар бол Хомионд Жисүнийг ажиглахад туслах явдал байв. Тэрээр түүнд харилцах хэрэгсэл болгон ашиглах утас хүртэл өгнө. Хэрв дараа нь үгэнд нь орохгүй бол түүнд жинхэнэ сургамж үзүүлэхээ ч хэлээд амжив. Энэ хооронд Жисүн зээд үгээ дагуулan эд зүйлсээ баглаж байлаа. Тэр хоёр бүх зүйлээ аваад хамтдаа зуртахыг хүснэ. Хонгор минь наадтай хамт цухтаач. Хаашаа вэ? Мөнгөн тэнгис ногоон улс руу. Тэгтэл өнөөх газар нь түүний ажилдаг агуулах байж таарлаа. Тэрээр тэнд амьдрах нь аюулгүй бөгөөд ямар ч төлбөргүй гэж хэлнэ. Хэрв тэр азгүйдэж компанида баригдвал хамгийн муудаал ажлаасаа халагдана биз. Дараагийн өглөө нь Хомион дэлгүүрийн хоолны бүх орцыг бэлтгэхээр эрт босноо. Үүний дараа тэр хатан маавасаа дэлгүүрээ харж байхыг гуйгаад Бимонтой уулзахаар яаран одно. Тэрээр тэр хоёрын ойрын өрөөдөн төлөвлөгөөг танилцуулж түүнээс Жисүнийг дагаж түүнийг үнэхээр дурсамжаа алдсан уу? Эсвэл бүгдийг хуурахын тулд зүгээр л жүжиглэж байна уу гэдгийг тандах үүрэг хүлээв. Харин Хомионы хувьд казиногийн гангструудыг ажиглах үүрэг хүлээлээ. Тэрээр тэдний гэмт хэргийн нотлох баримтуудыг цуглуулж энэ нь дараа нь маад хөшөөгөө авахт нь туслах суур баримт болох юм. Казиногийн багийнхан хүмүүсийг өндөр хүүтэй зээлээр өргөтөж өртөө хүмүүсийн газрыг уран авч байгааг тэр хоёр олж мэднэ. Хан яагаад эдийн засгийн төслийнхөө төлөө энэхүү бурханд хаягдсан арлыг сонгосныг тэд мэдэхгүй байлаа. Бимоны тандалт хийх чадвар үнэхээр маруухан байсан тул Хомион дотроо маш их бухимдна. Түүний хийсэн зүйл нь зүгээр л Жисүний хоол идэж гадуур явж буй зургийг дарах төдийл байв. Жисүүн зээ дүүгээ усанд оруулж байхад Ли тэднийг барьж орхино. Тэрээр зээ дүүгээ компани дээр авчирсан амьдарч зүрхэлснийг хараад хэлэх ч үгүй болно. Хэрэв ууртаа дарга үүнийг нь олж мэдвэл түүнийг шууд ажлаас нь хөөх байлаа. Эцэст нь нах зах зээ дүү хоёрын өрөвдөлтөй гуйлтыг эсэргүүцэж чадалгүй Ли нүдэн аниад өнгөрөхөөс өөр аргагүй төхөрнө. Дараагийн өглөөнд казиногийн босс болон түүний туслахуд хэлэлцэл хийхээр Сэбэ хоослоно. Хомьён тэднийг асар их мөнгөтэй цүнхнүүд үүрэн хаягдсан агуулх руу орж байхыг харж байлаа. Казиногийн босс хар тамхи худалдаж авахын тулд хамаг хөрөнгөө шавхсан байж таарлаа. Тэрээр үүнийг ашиглан мөнгөө улам өсгөхийг хүсэж байв. Үнэн дээр баяжих тийм ч хэцүү биш. Гагцгүй чамд хангалттай зориг байгаа эсэх нь чухал шүү дээ. Тэрээр саунд хандан өнөөх казиногийн залуусыг хэдийнэ тандаж дууснаа мэдэгдэв. Хомьёо мөр халуун байгаа дээр өнөөдөр шууд хөдлөхөөр шийджээ. Сон түүнд бүх үүрийг нь нэг мөсөн устгахын тулд цаг нь болохыг хүлээхийг зөвлөв. Гэвч тэрээр хэдийнэ эрч хүчээр дүүрэн байлаа. Тэрээр хүүгийнхээ өгсөн Супер Баатрын багийг зүүж бие засах өрөөнд казиногийн боссыг отож байгаа барьж авлаа. Багахан тулааны дараа босс хамаагүй илүү дуулууртай болж эхэлнэ. Гэвч казиногийн босс зөрүүдлсээр байх бөгөөд арлын газруудыг цуглуулад байгаа зорилгоо хэлхээс татгалзав. Хомьёон цохиж өшгөлөхөөс эхлээд хурууг нь хуглах хүртэлх бүхий л эрүүшүүлтийн аргыг хэрэглэсэн ч тэрээр ам нээсэнгүй. Хомьёоныг анхаарал алдах мөчид босс суултурын таглаагаар хариу цохилт өгч улмаар туслахуудаа дуудан нэмэлт хүчийг цуглуулав. Тэрээр өнөөх залуугийн толгойг суултур руу шахаж хэрэг хүлээх хэсгийг нь дахин асуулаа. Босс дөнгөж сая бие зассан учраас өөрийгөө бузарлаж байгаагаа хүлээн зөвшөөрөгч гэмт хэрэгээ хүлээхээс эрс татгалзах нь тэр хомьёон гангстерууд руу хараад тэр хинээс ч айхгүй л байлаа. Хэрв тэд үзхийг хүсэж байвал тэр эцээ хүртэл үзэхэд бэлэн. Түүнийг зодож унахыг хүссэн бүлэг дээрэмчид өчөх боловч хомьёоны чадвар үнэхээр тоглон байсангүй. Гэвч удалгүй тэрээр жинхэнэ хүнд гартай таарна. Нэгэн авраг биетэй залуу өөрийн хэмжээгээ ашиглан түүнийг биц дарах гэж орол. Гангстерууд гардан тулаанаас эхлээд зэвсэг ашиглах хүртэл хамаг хүчээ шавхан ямар ч айдас эргэлзээгүйгээр тэдний эсрэг ганцаараа тулалдав. Энэ мөчид тэрээр өөрийнхөөрөө байж дүрэлзэн асаж тулалдах боломж олдсон юм. Шударга ёсны төлөө амь бие зориулан байхад казиногийн босс энэ эмх замраагүй байдлын дундуур мүлхэж зугтахыг оролдож байна шүү. Хомьёон түүнийг олж хараад буцаан чирч авчирна. Диваачинд хүрэх зам байхад чи явахгүй. Там руу мүлхэхийг л хүн хатан хүсэх юм уу те? Босс хэдийнэ өөрийн гар хөл болгостыг дуудаад амжсан байлаа. Тиймээс хомьёон гадагш гүйж гарахад боссын хамгаалагчид хэдийнэ хүрэлцэн ирсэн байв. Хоёр тал яг л лаазалсан загас шиг нях шахацалцаж орхино. Гэвч тэрээр огтхон санаа зовсонгүй. Учир нь түүнд урьдчилан бэлдсэн нөөц төлөвлөгөө байсан юм. Тэрээр халааснасаа алсын удирдлага гаргаж ирээд товчлуур эгэн дарахад казино хүчтэй тесрэлт болж тэр хавийн цахилгаан бүр мөсөн тасархан тэр. Энэхүү боломжийг ашиглан тэрээр тэндээс мултарч өөрийн нууц бааз руугаа цугтана. Тулааны үеэр тэрээр гидсэндээ хүнд бэртэл авсан байлаа. Хомьёон өвдөлтөө төвчин шүд цусаар шархаа өөрөө эмчлэхийг хичээж байв. Өдөржин тэрээр алга болж гэр бүлийнхэнтэйгээ огт холбоо бариагүй тул эхнэр болон ойр дотных нь маш их санаа зовж байв. Байдлыг уламд ордуулж тэр хүүгээ сургуулиас нь авахаа хүртэл мартсанаас 8 настай хүү гэртээ харихын тулд 30 минут алхсан байж. Нөхрийнх нь энэ хайхрамжгүй зангаас олж эхнэр нь гал зурах шахан болно. Гадаа ертөнц ийм аюултай байхад хүүгээ яаж зүгээр орхиж чадваа чи? Өөрийн гэр бүлийг мартагнахад хүргэсэн тийм чухал зүйл энэ хороод юу байдгийм бэ? Хомьёонд хинт ч хэлж чадахгүй хувийн хүн тэмцэл шанал байлаа. Тэрээр хамаг хэм гин бурууга зүгээр л чимээг хүн дотроо тээж явна. Тэрээр анх эхнэрээ жирэмсэн гэдгийг дуулаад ямар их баярлаж байснаа эргэн санана. Энэ баяртай мэдээг хуучин найздаа бахархан гайхуулж байсааж. Өглөө нь дуу дарга казиногийн босс дээр зочлохоор эмнэлэгт очноо. За өвчтөн ирэх нь хоёр дахь асуудал бөгөөд түүний гол зорилго нь боссын шарыг малтахад оршиж байлаа. Одооноос эхлээд дуу даргыг мэргэжлийн комедиан гэж нэрлэцгээе. Учир нь тэр үргэлж хүмүүсийг амыг нь хаагдтал инээлгэж чаддаг. Масктай залуу нэвтэрч багийнхныг нь бут нэргсэн казиногийн босс маш их хорсож байв. Бие махбодын хохирол бага байсан ч сэтгэл зүйн хохирол нь хязгааргүй их байлаа. Тэрээр өөрийнхөө нэр төрийг сэргээхийн тулд гар хөл болсон хүмүүстэй өнөөх масктай залуу яаралтай олохыг тушаав. Өглөө нь мөрдөгч эмэгтэй хуучин найзтайгаа дахин нууцаар уулзна. Тэдний мөрдөн байцаалтын явцад хааны гэмт хэргийн бүлэглэл 10 жилийн өмнөх хэрэгээс болж Хуан шоронд орсноос хойш 3 гол гишүүнтэй үлдсэн байж. Түүний баруун гар болох Конг сураггүй алга болж зүүн гар болох Ингүү тэднээс ураж хааны талд оржээ. Одоогийн байдлаар Ингүү Paradise Casino-г ажиллуулж байгаа юм. Дуу дарга Paradise Casino-г шалгуулахаар хүн илгээсэн бөгөөд Ингүү асар их хэмжээний хар тамхи худалдаж авсныг олж мэдлээ. Тэрээр маш том тоглоом тоглохыг хүсэж байлаа. Энэ нь түүнийг тансаг амьдрал руу хөтлөх үү? Эсвэл бүр мөсөн мухардал руу оруулах уу гэдэг эгзэгтэй мөч байв. Тэрээр туслахуудаа Ингүү болон түүний хүмүүсийг үргэлжлүүлэн дагахыг тушаав. Дараагийн өдөр нь Хомьён өчигдөр хүүгээ авч чадаагүй гэхээ нөхөн төлбөр болгож тоглоом авч өгөхөөр дагуулж явна. Тэрээр хүүдээ зөвхөн тэр хоёрын дунд л үлдэх нэгэн нууцыг дэлгэв. Хомьён өөрийгөө супер баатар гэж хэлв. Түүний байн алга болдог байсан үе нь үнэндээ муу залуусыг устгах даалгавраар замд гардаг байсантай холбоотой аж. Энэ хооронд гангструуд Жисүний гэрт очих боловч тэр газар хэдийнэ хоосорсон байлаа. Үүний дараа тэд түүний цэвэрлэхээ мартсан хэдэн бичиг баримтыг олж авна. Үүгээр дамжуулан тэд Жисүний ажилдаг компани хаягийг олж мэдлээ. Гангструуд түүнийг олохоор компани руу улангасан дайрна. Түүнийг чимээг өхөн дагаж байсан Бимо энэ дүр зургийг санамсаргүй байдлаар олоод харах нь тэр. Гангструуд Лиг олж хараад түүн рүү ирэхэд байдлыг гадарласан Ли тэдний анхаарлыг сарниулахын тулд зориуд 2 дугаар давхар руу зааж өгнө. Тэгээд хугацаа ожих зуураа тэрээр Жисүнд олж дуулганаа. Гангструудыг ирснийг тэрээр сонсоод ухаанаа алдтал айж сандрав. Тэрээр агуулх руу яаран гүйж очоод зээдүү Намилаас сэрээгээд хамтдаа мотоциклоо олохоор яаран гүйж одноо. Намил хитрхийг хайснаасаа болоод жолоодлогон тэнцвэртэй байж чадахгүй байлаа. Тэрээр ойролцоох машинтаа мөргөлдөж гангструуд тэднийг бүр мөсөн бүслэн авах нь тэр. Азар Намил буцаад тэнцвэрээ олоод авна. Тэрээр хөдөлгүүрээ хаазлан хурдавч гангструудыг ардаа орхин давхин одлоо шүү. Энд хамгийн өрөвдөлтөй үлдсэн хүн бол тансаг хүлгэн тэр чигтээ зурагдаж хоцорсон компани дарга байлаа. Өнөөдөр хаанаас ч юм бэ гэнэтхэн бороо асгарч эхэлнэ. Кон гадуур дэлгүүр хэсэж яваад бороон дунд өнөөх эмэгтэй цагдаатай таарна. Тэрслүү зантай эр хүний хувиар Кон үзэсгэлэнтэй бүсгүй бороонд норж байхыг зүгээр хараа зогсож чадсангүй. Тэр өөрийн шүхрээ эмэгтэй цагдаад өгнө. Тэгээд өөрөө бороонд дунд норж хоцорно. Түүний ийм шударга элдэг байхыг хараад эмэгтэй цагдаа түүнд төгс 10 оноо өгөх нь тэр. Тэр бүр санаачлагыг гартаа авч түүнийг гэрт нь хүртэл хүргэж өгөх бөгөөд дараагийн амралтын өдрөөрөө хамтдаа кино үзэхийг урина. Хайр сэтгэл дэндүү гинэт ирсэн тул Кон гүнд үнэмшиж чадахгүй байлаа. Тэр бүр өөрийнхөө хацрыг чимхэж үзнэ. Мэдрэгдэж буй өвдөлт нь түүнийг зүүдлээгүй, өдрийн бодолтой төөрөөгүй гэдгийг батлахад хангалттай байв. Үд дунд казиногийн босс туслахуудыг нь дэндүү хэрэгцээгүй байсанд уурлаж, юу ч болсон хамаагүй Хомьёныг заавал барьж ав хэмээн эцсийн сануулгаа өгнө. Оройн дуу дарга казиногийн боссын туслах гүм гихчийг хайж очноо. Тэр түүнийг өөрийн чамин машин суулган хотоор тавхина. Эцэст нь дуу дарга гүмийг авахулахын тулд асар их хэмжээний мөнгө санал болголоо шүү. Түүнд зөвхөн казиногийн боссыг худалдаж түүний хийж буй бусармаг хэрэгүүдийг илчлэх шаардлагатай байв. Эцсийн эцэст их хэмжээний мөнгөний өмнө үнэн шударга зан юу ч биш байлаа. Гүмийн хамтын ажиллагаа дуу даргыг маш их баярлуулнаа. Тэр бүр урамшуулал болгож өнөөх чамин машина түүнд бэлэглэчих нь. Энэ хооронд нэгэн жижиг уушийн газар хан өвгөн Кимтэй уулзахаар очино. Энэ хүн бол ирэх арлын даргын сонгуульд түүний хамгийн хүчтэй өрсөлдөгчийн нэг байсан юм. Хан өөрийн ирээдүйн арлын төслийн тухай бичих баримт авчирнаа. Тэрээр Кимд нэг бодлын зөвлөж байгаа ч юм шиг нөгөө бодлын сонгуулиас нэрээ татахыг сүрдүүлнэ. Гэвч Ким маш хатуу байж, өнчин хүүхдүүдэд зориулсан буйны байгууллага байгуулж, олон сургууль барьж, улс орны ирээдүй болсон залуу үеийг халамжлахын тулд дарга болохыг хүсэж байгаагаа хэлнэ. Кимийг ятгах чадаагүйгээ мэдсэн хан баглаа мөнгө шидчихэд ууртаагаар яваад өглөө. Сүүлийн үед мөрдөгч Юнэ Соны олон удаагийн хоржоонтой анхааруулав. Чин сэтгэлийн зөвлөгөөг үл харгалзан ханыг үргэлжлүүлэн мөрцөөр байлаа. Энэ үеэр Конг өөрийн дарга Хуан дээр зочлохоор шоронд очино. Дарга нь уруугч ингүүг устгахын тулд мөрдөгч бүсгүйг гишүүр болон ашиглахыг хүсэж, түүнтэй хамтран ажиллахыг түүнд тушаана. Энэ хооронд Сон мөрдөгч эмэгтэй Юнэг дагаж сүүдэр шиг чимээг хүн хамгаалсаар байв. Түүнийг казино руу орох гэж байгааг хараад дотор нь аюултай байгааг анхааруулж уцтахаас өөр аргагүй хүрнэ. Гэвч мөрдөгч сонсохыг хүссэнгүй. Зүгээр л өөрийнхөөрөө л хийн. Сүүлийн үед Жисүн болон түүний зээдүү нийтийн халуун усны газарт нуугдаж амьдрахаас өөр аргагүй болжээ. Элдэг, зөөлөн сэтгэлтэй Ли тэдэнд хэрэгцээтэй зүйлсийг нь төхүүлж тусалж байлаа. Өнөөдөр Ли тэдэнд хэрэгцээ зүйлсийг нь авчирч өгөнгөө нэгэн муу мэдээ дуулах нь тэр. Дарга нь түүнийг ажлаас нь халж хамаг цалинг нь өглгүй луурджээ. Мөрдөгч ямар ч айцгүй байлаа. Тэрээр нэгжлэг хийх зөвшөөрөл бичиг баримт байхгүй ч казино руу шууд тайран орлоо. Тэрээр боссын мөрдөн байцаалтад хамтран ажиллахыг шаард. Түүнээс 10 жилийн өмнөх офицер Чойгийн үхлийн хэрэгээс эхлээд Умард Солонгосын тагнуулын хэрэг болон хан өвгөнтэй ямар холбоотой вэ гэх зэрэг сая сая асуултыг асууна. Ингүү зөвхөн хайнга дурамчхан хариултууд л өгч байсан тул тэрээр юу ч олж чадалгүй урам хугаран тэндээс явхаас өөр аргагүй болно. Түүнийг явсны дараа Ингүү ирчүүддээ мөрдөгч эмэгтэйг маш анхааралтай дагахыг тушаана. Үүний дараа гүм асар их хэмжээний тус хүртснийхээ хариуд мөрдөгчийн өнөөдрийн ярианы тухай мэдээллийг дуу даргад худалдаж орхино. Тэр үнэхээр шаргуу ажиллаж байлаа. Дуу дарга нөхцөл байдлыг хэдийнэ мэдэж байсан ч казиногийн босс өөр дээр нь ирэхэд юу ч мдээгүй дүр хэсгэн. Тэрээр мөрдөгчийг өөрийг нь бас мөрдөж байгаа хэмээн худлаа хэлнэ. Мэдээж тэрээр гайхал сандарсан дүр үзүүлж баг зэрэг маргалцсны эцэст дуу дарга энэ хэргийг хаан өвгөнд мэдэгдэнэ гэж сүрдүүлэхэд Ингүүгийн зүрх нь амаараа гарах шахан болно. Тэрээр дуу даргаас ганцхан боломж олгохыг гуйж мөрдөгч бүсгүйг үүр дамыг нь бариулахын тулд маш анхааралтай зохицуулна гэж амлана. Хэрв хаан өвгөн өнөөдрийн явдлыг мэдвэл тэр баталгаатай бүх байв. Дуу дарга өгөөмөр зан гаргаж түүнд боломж олгосноор казиногийн босс түүнд маш том өрөнд орж хоцорлоо шүү. Хүүгээ зөвлөхөө болгосон хомьён эхнэрээ кинонд урихаар шийднэ. Тэдний хурмын ой тохиож байгаа тул эхнэр нь өнөөдөр үзэсгэлэнтэй ягаан даашин зүмсжээ. Тэр үнэхээр дур булаам харагдаж байлаа. Хомьён Нарны аймгийн хамгийн азтай залуу мэтэл байв. Энэ хооронд эмэгтэй цагдаа уулзах газартаа ирсэн ч Конгийг хүлээсээр л байв. Үнэн дээр Конг ойролцоох кофе шопод нуугдаж байлаа. Тэр энэ хайрыг хүлээн зөвшөөрч зөрлөхгүй байв. Учир нь тэд хоёр өөр ертөнцийн хүмүүс байлаа. Хар бараан болон гэгээн цагаан талууд нэг замаар явах тавилангүй байв. Тэр хоёр ямар ч найдваргүй хоёр параллел шугам байхаар заягч сэтгэл зүйн баггууд тэмцлийн эцэст Конг эцэст нь уцаа шүүрэн аваад мөрдөгч эмэгтэй лүү залгахаар шийднэ. Тэрээр 10 жилийн өмнөх усан онгоцны зогсоолын хэргийн бүх нотлох баримтыг өгч чадна гэдгээ хэллээ. Оройн сон мөрийтэй тоглоомчийн дүр хуурч казиноогоос 50,000 вон зээлхийг хүсгэд гүм үүнийг хараад дэндүү бага байна гэж гоочлон үүнийг өөж гаргав. Гэвч сон казинод байршил тогтоогч төхөөрөмжтэй үгээ үлдээж амжлаа. Үүний ачаар тэрээр мөрдөгч эмэгтэйг чимээгүй болгохын тулд өнөөх гэж буй хувилдааныг олж мэдлээ. Казиногийн залуус булан чахагдсан тул юу ч хийхээс буцахгүй байв. Сон мөрдөгч эмэгтэй лүү залгаж анхааруулахыг хүссэн ч тэр утсаа авсангүй. Бүсгүй толгод дээрх нэгэн кафе руу чиглэн явж байлаа. Аргаа барсан сон хомойн руу залгаж нэмэлт хүч хүсэх боловч тэр эхнэрээ дагуулan кино үзээ завгүй байсан тул мөн адил хариулсангүй. Ингээд сон ганцаараа явхаас өөр аргагүй болсон ч эсэргүүцлийн чагсаалаас болоод зам дээр асар том төвжрэл үүсчихсэн байв. Тэрээр такси олохоор яарангүйх боловч буруу замаар давхиж байсан машинд санамсаргүй байдлаар мөргүүлчихнэ. Кино театрт хомьён хүүгийнхээ зургийг баяртайгаар авч байлаа. Тэгтэл соноос дахин дахин дуудлага ирэхэд сон өвдөлтөө дэвчин байж тусламж хүсэн хашгирлаа. Тэрээр түүнээс кафе руу явж мөрдөгчийг аврахыг эс бөгөөс бүсгүй өөхөх болно гэж гуйна. Хомьён хоёр талын галын дунд гацнаа. Хэрв тэр бүх зүйлийг дундаас нь орхиод дахин явчихвал эхнэр нь гал зуурах шахан муурлах байлаа. Гэвч хүний ам аврах ажил хүлээж чадахгүй шүү дээ. Эцэст нь хүүгийнхаа тусламжтайгаар тэрээр тэндээс авч амжнаа. Гэвч түүнийг кафе дээр очиход хэдийнэ хоцорсон байв. Кафений эзэн түүнд хідэн дээрэмчид мөрдөгчийг хэдийнэ чирээд аваад явчихсан гэж хэлнэ. Тэрээр бүсгүйг хайхаар гадагш гүйх гэж байтал хаалганы яг дэргэд Конгто нүүр тулан таарчихна тэр. Үйл явдал хэдхэн мөчийн өмнөх рүү шилжинэ. Мөрдөгч бүсгүй Конгто уулзахаар кафенд сууж байна. Гэнэт тэрээр өөрийг нь казиногийн боссоор удирдуулсан бүлэг дээрэмчид бүсэлж игснийг анзаарав. Тэд мөрдөгчийг амьдаар нь барихыг хүсэх боловч бүсгүй тийм ч амархан бууж өгөх хүн биш байлаа. Тэрээр тэдний анхаарлыг сарниулахын тулд аяхтай буцалж буй кофег шууд царай руу цацаж орхино. Ганц секунд алдахгүйгээр тэрээр өнөөх ногоон аягаараа хамгийн ойр байсан дээрэмчний нүрийг цохиж хэмхлээд кафенаас уусгийн гарч машиндаа суугаад урттайгаар давхин явна. Энэ хооронд сон хомьёон руу тусламж хүсэж зүхрэнгөө баран залгана. Тэрээр түүнээс кафе руу яаралтай очиж мөрдөгчийг нин даруй аврахыг гуйж байсан. Хэрв хомьёон ганцхан секунд л хоцрох юм бол бүсгүй амьд үлдэхгүй бөгөөд тэдний мөрдөн байцаалтын цорын ганц сэжүүр үүрд тасарна гэдгийг тэр мэдэж байлаа. Зам дээр мөрдөгч дээрэмчдийг төөрүүлэхийн тулд маш өндөр хурдтайгаар давхина. Гэвч эдгээр залуус яг л үсгэсэн шимэгчиг байлаа. Тэд тийм ч амархан тавьж явуулахгүй. Түүнийг цуурай мэт дагаж машиныг нь араас нь дахин дахин мөргөнө. Энэхүү дарамт бүсгүйн сэтгэл зүйд нөлөөлж эхлэв. Галзуу хурдтай хөөцөлдөөний туршид тэрээр ямар ч гарцгүйгээр байн буланд шахагдаж байсан ч секундыг хэд хуваасны нэг нь гаргасан алдаанаас болоод тэрээр Жолоогоо хянах чадвараа алдаж дээрэмчдийн машин түүнийг хажуунаас нь хүчтэй гэгч нь мөргөж орхино. Мөргөлтийн асар их хүч түүний машины хурдны замын хавчлагыг давуулан хүмүүрүүлж орхих нь тэр. Хурдтайгаар шидэгдсэн машин таталцлын хүчний улмаар ангал руу унаж доорх тэнгисийн ус руу шууд шидэгдэх нь тэр. Хүчтэй цохилтын гол зочирлыг өөр дээрээ авсан мөрдөгч усанд унахаасаа хэдийнээ өмнө аалдсан байлаа. Ингүүгийн эрчүүд хүртэл өөрсдийн тарьсан энэхүү аимшиг тослыг хараад мэл гайхаж зочрол орж байв. Эцсийн эцэст нэгэн хүний амнаас тэдний гараар шууд таслагдаж үгүй болсон нь энэ байв. Өнөө цагт шилжихэд хомьёон кафе дээр ирэх боловч мөрдөгч байсангүй. Удалгүй Конг тэнд хүрэлцэн ирэх бөгөөд хоёр ир бие биелүүгээ ширтэн дуугүй зогсно. Тэр хоёрын хин хин дотроо маш хүнд сэтгэл дүн тэмцлийг давж байлаа. Тэд хизээж хамаагүй бие бие рүүгээ өсрөн дайрч магадгүй мэтэл нэгнээ ажиглаж байлаа. Хомьёон цаг алдахыг хүсээгүй тул эхэлж явахаар шийднэ. Түүнд мөрдөгч бүсгүйг олж аврах маш чухал ажил байлаа. Конг түүнийг даган хомьёоны машин суудалд хинэгч үгүй тухлан сууна. Хомьёон түүнийг хөөж болохыг хичнээн оролдсон ч өнөөх маань суудлаасаа огт хөдөлсөнгүй. Конг өөрийгөө хэрэг болно гэж зүтгэнэ. Мөрдөгчийн байгаа газрыг яг таг тогтоож чадах ганцхан хүн нь тэр байлаа. Үүнийгээ батлахын тулд тэрээр туслах руугаа яаран залгаж замын хөдөлгөөний камеруудыг хакердан маршрутыг нь мөрдөхийг даалгана. Хотын нөгөө хэсэгт Ли Жисэн түүний зээдүү нууц нуувч руу дагуулan явна. Тэдний явж буй зам нь хуучирч муудсан нурах төгсөн орон сууцны хорооллоор дүүрэн маш эзгүй газар байлаа. Мөрдөгчтэй кино хитрхи их үтсэн намил хий хардаж сандарч эхэлнэ. Тэрээр Лиг хүний эрхтэн зарах зорилгоор хүмүүсийг хулгайлдаг ямар нэгэн сүүдэр шиг бүлэглэлийн гишүүн байх үедээ гэж сэжиглэнэ. Жисэн хүүг хит хэд удаа тайвшруулж араасаа чирэг шахам дагуулan явнаа. Хөөх хилий сайн ус бүтээх гэж хичээж байгаад гэмт хэрэгтэн шиг дуудуулж байлаа. Тэр тэднийг тэр чигтээ сүрс мэт харагдах орон сууцны байшин руу дагуулan орно. Намил дотгош алхан орхоос ч үхтлээ айж байв. Тэрээр толгойдоо хэдийнэ 100 аимшигын хувилбаруудыг төсөөлчихсөн байлаа. Жисэн дүүгийнхээ энэхүү сөрөг энергийг мэдэрч эхэлсэн ч тэд мухардалд орсон тул айцаа төвчин лид итгэхээс өөр сонголт байсангүй. Хоёрдугаар давхарт тэд цугларчихсан хоол идэж цагийг хөгжилтөө өнгөрөөж буй бүлэг хүмүүстэй таарна. Тэдэнд энэ газар яг л Апокалипсис кинон дээрх дөрвөстийн хуаран шиг л харагдана. Ли тэднийг орон гэргүй хүмүүсийг хорогдох байраар хангадаг байшингийн эзэн паркта танилцуулнаа. Эдгээр хүмүүс бүгд казинод хууртаж орон гэр газраа дээрэмдүүлсэн хохирогчд байлаа. Пак Лигийн гуйлтаар тэдний ганцхан нөхцөлтэйгээр үлдээхийг зөвшөөрлөө. Нагац ах Z2 байшингийн эргэн тойрондох гэр ахуйн ажил сасар үйлчлэгээнд хүн бүр туслах ёстой байв. Жисүнд энэ хилцэл ямар ч асуудалгүй байсан ч намил дургуутслаа илэрхийлнэ. Тэрээр Пакийг тэднийг боо шиг мүлчих гэж байна гэж бодоод хэлж ирдэггүй гайг гихчээр намил бүр тэр газрыг хогийн цэгтэй харьцуулах бөгөөд энэ нь Пакийн төвчээрийг барах эцсийн цэг нь болов. Энэхүү доромжлолд гомцсон Пак уур хилэнгээ дахин барьж чадсангүй. Тэр хоёрыг гэрээсээ шууд хөөж гаргана. Түүний төвчээр үнэхээр барагджээ. Намил шиг бацаан түүний тусламж хамгаалтын өчүүхэн төдийгч хүртэх ирэхгүй гэж тэрээр хэлнэ. Жисэн маш их ичиж байлаа. Зээд үн хэрээс хэтэрч байгааг хараад тэрээр дүүгээ ухаан суулгахын тулд зэмлэж гарнаа. Гэвч намилийн толгойд мөрийтэй тоглоомоос өөр юу ч байхгүй байлаа. Тэрээр амьдралын эдгээр эгзэгтэй дурсамжуудыг одоохондоо ойлгох сөхөөгүй байв. Намил баавгайн суг руу дасралтгүй хатгаж Жисүний нүрийг барсаар байсан тул тэр зөвхөн уушлалгүйхаас өөр хийж чадах зүйл үлдсэнгүй. Тэрээр Пак болон Лид хүүд сургамж өгөх болно гэж амлаад баяртай гэж хэлээд гараад явна. Намил явсны дараа л Пак эцэст нь арай амс хийх шиг болно. Энэ хооронд хомьёон Конг хоёр цөхрөнгөө барсан үр дүнгүй хайлтынхаа төлөө машинаар давхиж байлаа. Тэгтэл тэд санамсаргүй тохиолдлоор нэгэн ослын газартаа таарна. Тэнд ингүүгийн туслахуудын нэг эргэлдэж байхыг олж харах үед тэдний зүрх нь пал хийгээд л явчихна. Мөрдөгч болон түүний машины хувь нөхцөл байдал үнэхээр аимшигтай харагдаж байгааг дотроо гүн гүнзгий мэдэрнэ. Гинэт хомьёон машина огцон мухс хийлгэн эргүүлж гайхаж хоцорсон Конгийг замын хажууд орхин хурцтай тавхин одлоо. Тэрээр нөхцөл байдлыг соонд тэр даруй мэдээлж хамаг хүчээ дайчилсан ч хэдийнэ хоцорсондоо туйлын харамсаж сэтгэлээр унана. Мөрдөгчийн хувь заяа тодорхойгүй байгаа тул хомьёон тэнд үлдэж улам гүнзгий ухаж баримт хайхыг хүсэгч сон түүнийг гэртээ харихыг нь шаардна. Мөрдөн байцаалтын үр дүн гарахад хэдэн өдөр шаардлагатай болно шүү дээ гэж түүнд хэлнэ. Хэрв тэр одоо буцаж очиж эхнэрээ тайвшруулахгүй бол тэдний гэрлэлт бүр мөсөн нуран унах аюулд ороод байв. Үйл явдал Жисэн лөө шилжих бөгөөд тэрээр намилийн араас хөөж амьдралын ухаантай үсгэлхийг хичээгч нөгөөх нь уурлан тастаж үүнийг зүгээр л хөндлөнгийн хүн тиймээс амьдралд нь оролцох эсвэл байрных нь бичиг баримтад хүрэх Ямар ч ирэхгүй гэж хатуу шугам татна. Үүшгээ хайрладаг зээд үгийнх нь энэхүү хатуу үгс Жисүнийг хэлэх үггүй болгож зүрхийг нь шархлуулж орхино. Тэрээр мөнгө эсвэл газар нутгийг огтхонч тоохгүй байлаа. Түүний цорын ганц зорилго бол Намилийн өвөө өртөө ач тусаа хариулах явдал байлаа. Олон жилийн өмнө өвгөн түүний амь насыг аварч хажуудаа байлгаж байж тэр Жисүнд толгой орогдох дээвэр хайрлах гэр бүлийг өгсөн юм. Тэрээр өөрийг нь аварсан тэр хүнд хүндэтгэл үзүүлж амьдралынхаа үлдсэн хугацааг Намилыг хамгаалахад зориулахыг хүсэж байв. Тэрээр Намилыг хүүхэд байхдаа ямар хөөрдөн байсныг, үргэлж өөрийг нь сүүдэр шиг дагаж гүйдэг байсныг эргэн санана. Жисүнийг яг буцаад алхах гэж байтал далайн давлгаанд туугдан эрэг дээр гарч ирсэн мөрдөгчийн биеийг олж харнаа. Тэрээр яарангүйж очиж бүсгүй амийг аврахын тулд яаралтай анхны тусламж үзүүлж хиймэл амьсгал хийж эхэлнэ. Жисүнийг тусламж дуудахаар оролдох үед мөрдөгч эмэгтэй түүнийг зогсооно. Тэрээр өөрийг нь амьд байгаа гэдгийг хүнд ч хэлж болохгүй хэмээн цөхрөнгөө баран дахин дахин гуйна. Тэр орой нөхөртөө хаягдсан хомьёоны эхнэр Ли болон эмэгтэй цагдаа нартаа уулзнаа. Пакийн уур хилэн хэдийнэ зам хорч түүний оронд Жисүнийг хөөж гаргасандаа гэмших сэтгэл төрнө. Орон гэргүй, ажилгүй, очих газаргүй хүнд урд нь маш харанхуй зам хүлээж байгааг тэр ухааран энэ мэдээг сонсоод Ли Жисүн рүү сандран залгахч тэр утсаа авсангүй. Тэгтэл хаанаас ч юм бэ тэрбээр бэртэж гэмтсэн мөрдөгчийг нуруундаа үрчгсэн гинэт гараад ирхэн тэр. Багийнхан бүсгүн албаны үнэмлэхийг олох үедээ түүнийг яг хэн бэ гэдгийг жинхэнэ утгаар нь олж мэднэ. Тэд энэхүү ослын гэрчийг чимээгүй болгохын тулд зохион байгуулсан хүйтэн цустай аллагын оролдлогоо гэж сэжиглэнэ. Пак Жисүнийг тэнд үлдээхийг зөвшөөрч, мөрдөгчийг эрүүл саруул болтол нь асарч сувилах бөгөөд тэд бүгд үннийг мэдхийн тулд бүсгүйг сэрхийг хүлээхээр тохиролцсон. Гэртээ ирэхэд Томьёон гэрээ хоосон байхыг хараад эхнэрээ эсэн минь буцаж иртэл хаалганы дэргэд хүлээн суун. Дараа нь тэд уух зүйл уунгаа суух боловч дундах уур амьсгал нь маш ширүүн байлаа. Түүний эхнэр түүнийг шууд араар тавьсан гэж буруутгалаа. Эхнэр нь түүнийг гэр бүлдээ дэндүү хүйтэн хүндий болсон шалтгааныг үүнтэй холбон итгэж нөхөртөө байдлыг засах тоо томшгүй олон боломж олгосон ч Томьёон дэндүү олон амлалт өгч өгсөн амлалт болгоноо зөрчсөн байв. Эцэст нь тэрээр гинтийн цохилт өгнө. Тэр Хомьёоныг өөрийн хүснээрээ ямар ч дарамт шахалтгүй чөлөөтэй амьдрал гээд хууль ёсоор тусдаа амьдрахыг хүсэж байгаагаа хэлнэ. Энэ хооронд Конг сэтгэлээр маш их унсан байдалтай хүнсний дэлгүүртээ эргэж ирлээ. Тэрээр Бимоныг Хомьёоныг нууцаар тагнаж байна гэж сэжиглэн түүн рүү уурлаж дайрна. Бимон баригдсандаа үхтлээ айх боловч царайны хувирлаа барьж бүх зүйлийг үгүйсгэхийг хичээнэ. Яг энэ үед шоронгоос дарган залгаж мөрдөгчдөө хийж буй түншлийнхаа талаар асууна. Конг даргийнхаа өмнө улаан цайн худал хэлж хамтын ажиллагаа маш сайн байгаа бөгөөд мөрдөгч түүнийг хугацаанаас өмнө суулгахад туслахаар амласан гэж хэлнэ. Одоохондоо тэр даргыгаа тайван байлгаж дараа нь гарах үр дагаврыг өөрөө шийдвэрлэх хэрэгтэй байв. Тэрээр даргийнхаа урмыг хугалж гомдоохыг хүссэнгүй. Дараа нь Конг утсаа шалгатал эмэгтэй цагдаагаас ирсэн зурвасыг олж харна. Түүнийг ирээгүй байхад бүсгүй кино театр хаагдах эцсийн мөч хүртэл түүнийг төвчээртэйгээр хүлээсэн байлаа. Үүнийг уншсан тэрээр харамсандаа нулимс сунгаж эхэлнэ. Хамтдаа өнгөрүүлсэн богинохон атлаа нандин дурсамжуудаа эргэн санахдаа тэр бүсгүйн чин сэтгэлийг хөсөр хайсан мэт мэдрээд түүний нулимс зогсохгүй сувсаар л байлаа. Бүсгүй түүний зүрх сэтгэл зөөлөн нэвтэрч зөвхөн анхны хайраас л мэдэрч болох тэрхүү гал халуун дурлалыг үүнд мэдрүүлсэн байж. Энэ хооронд Хомьёон гэрээсээ хөөгдчихсэн байлаа. Өөр аргагүй болсон тэрээр чемданаа аваад хуучин найз Соныхоо гэрлүү одно. Хомьёон найзхаа ямар ч зорилгогүй итэвхгүй байдал үнэхээр уурлана. Тэрээр энэ арал дээр ганц биеэрээ 10 жил амьдрахдаа ганц ч удаа үерхэж үзээгүй найзыгаа чичилж өглөж эхэллээ шүү. Тэр найздаа яаралтай эхнэр авч хүүтэй болохгүй бол амьдралынхаа эцэс хүртэл аимшигтай ганцаар дунд дарчлах болно гэж анхааруулв. Үүний дараа Хомьёоны бодол анх энэ арал дээр ирж байсан үе нь бодогдоно. Тэр Жисүний мөрийг хаа сайгүй хайсан боловч гар хоосон хоцорч байсан. Тэгтэл түүнийг толгойд гайхалтай санаа орж ирсэн нь ирээдүйн хадам аавынхаа ажилуулдаг хятад ресторанд хүргэлтийн ажилтан болох явдал байв. Эхэндээ өвгөн Хомьёоны төрөх байдалд итгэж болохгүй мэт санагдсан тул түүнийг ажилд авахаас татгалзаж байлаа. Гэвч охин Оран нь Хомьёоныг хармагцаа хайрын суманд оногдож анхны харцаар л дурлаж орхино. Мэдээж хэрэг тэрээр тэр дороо л ажилд орж чаджээ. Үгтлээ зүтгэж ажилласны эцэст Хомьёон хадам аавынхаа хүндэтгэлийг хүлээж Ороны зүрх сэтгэлийг үрмөсөн эзэмдэж чадсан юм. Эцэст нь Орон түүнийг өдөржин нарны доор гадаа ажиллахыг харж тэсээгүй тул өөртөө ойр байлгахын тулд гал тогооны туслах ажилтан болгон дэвшүүлжээ. Хомьёон бүсгүйн энэхүү хайр халамжинд маш их сэтгэл хөдлөж байлаа. Тэр мөчөөс эхлэн тэрээр хайрын торонд үрмөсөн орж тэндээс гарах замыг хизээж хайхыг хүсээгүй юм. Сон хомьёоныг энэ гэрлэлтэндээ харамсаж байгаа юу гэж асуух. Хомьёо үүнийг шууд үгүйсгэнэ. Түүний хувьд амьдралдаа тохиосон хамгийн том аз бол орон шиг сайн эмэгтэйтэй гэрэлсэн явдал байлаа. Сон түүнд тэд дахиж залуу байгаа болсныг сануулна. Тэдний насан дээр зөвхөн булчингийн хүч, ширүүн тактик найдаж болохгүй гэж хэлв. Мөн тэрээр хомьёон Конгтой хүчээ нэгтгэхийг зөвлөж хоёулаа хамтруул амжилтанд хүрэх магадлал хамаагүй өндөр болно гэж зүтгэнэ. Энэ хооронд казино дээр том босс эргэн ирсэн байлаа. Тэрээр туслахууддаа мөрдөгчийн нөхцөл байдлыг маш анхааралтай ажиглахыг тушаана. Амьд ч бай, өгсөн ч бай тэр бүсгүйг заавал олох шаардлагатай байв. Гэвч түүнийг эргэж харах мөчөө түүний нэгэн туслах энэхүү маш нууц мэдээллийг дуу даргад худалдахаар нэгэн кафе руу яаран гүн. Дараагийн өдөр нь Сон цагдаагийн ажилтны дүрд хуурч Ослын газар шалгасан усан чумбагчаас мэдээлэл авахар очиход шумбагч мөрдөгчийн цогц машинаас олдоогүй бөгөөд далайн давлгаанд туугдан далаараа утсан байх өндөр магадлалтай хэлнэ. Энэ мөчид бүсгүй амьд байгаа эсэх нь зөвхөн хувь тавилангийн асуудал болоод байв. Сэжүүрийн мөрөөр Сон далайн эрэг рүү чиглэн явж ойролцоо байрлуулсан гэнэлтийн камертай нэгэн машиныг олж харлаа. Тэрээр тагнуулчин хэдэн мэрэгжлийн арга мэх ашиглан машинд маш хэлбэрхэн нэвтэрнэ. Тэр санах он картыг суглан авч бичлэгийг үзэх бөгөөд тэндээс жисүүн мөрдөгчийг авраад явж байгаа төр зургийг олж харах нь тэр. Энэ үед хүнсний дэлгүүрт Бимон Конгод хандан хомьёон тэдний тухай бүх зүйлийг мэдэж байгааг хэлчихв. Тэд яахаа мэдэхгүй сандарч байдал хомьёон хаалгаар гинэт дайран орж ирнэ. Түүний гинтийн гарч ирэл Бимоныг үгтлэн зочирдуулна. Эцсийн эцэст тэд зүгээр л жижиг гарын дээрэмчид. Харин хомьёон бол мэрэгжлийн тагнуулч шүү дээ. Тэдний уулзах бүр яг л муур хулган хоёрын тоглоом шиг л байдаг. Хомьёо өөрийгөө хөгшөрч байгаа тул зодог тайлахаар төлөвлөж байгаагаа хэлж энэ ажлаас бүр мөсөн гарахаас өмнө хамгийн сүүлчийн даалгавар нь энэ байх болно гэж хэлв. Мөн тэрээр хамтрагч хайж байгаа бөгөөд тэр хоёрыг хамгийн шилдэг нэр дэвшигчид гэж хэлнэ. Гэвч тэрээр тэдэнд асар том тус хүргэж байгаа мэтэл маш их зантай дээрэнгүү хандаж байв. Энэ нь Конгийн дургууслыг маш их хүргэх бөгөөд хомьёон тэднийг өөртөөгөө ижил төвшний хүмүүс биш гэж бодож байгаа мэтэл санагдав. Тэгээд тэрээр Конг, Бимо хоёрыг казиногийн дээрэмчдэд зодуулж буй бичлэгийг нь дахин гаргаж ирнэ. Тэрээр бичлэгийг сацаж тэднийг шившиг болгоно гэж сүрдүүлээд тэдэнд маргааш орой хүртэл бодох хугацаа өгнө. Мөн явахдаа манай хоёрт хүүтэн дарамттай эцсийн сануулгыг үлдээх нь тэр. Хэрв тэр хүссэн хариугаа авахгүй бол бичлэг нь захин орчин цацагдаж вирус шиг тархах үед өөрийг нь буруутгах хэрэггүй гэж анхааруулв. Тэд казиногийн босс болон хомьёо хоёрын дунд хадны завсар хавчуулагдсан халиуны зулцах шиг л болсноо ухаарна. Гэвч дайсны минь дайсан бол миний найз гэдэг үг байдаг да. Бимо энэ логикийг маш сайн мэдэж байлаа. Тэрээр Конг хомьёонтой хүчээ нэгтгэхийг зөвлөнө. Энэ мөчид тэдний нөөц болцоог нийлүүлэх нь цорын ганц ухаалаг алхам байв. Харин Конг хөгшөрч байна. Түүний цохилт домог твэр байгаж түүний төвчээр хүч чадал урдынх шигэ байхаа болжээ. Одоо түүнд тулдааны үеэр ар талыг нь хамгаалах хамтрагч хэрэгтэй болсон цаг. Гэвч Конг бол хуучинсаг үзэлтэй зөрүүд нэгэн. Тэр Бимоны зөвлөгөөг сонсгоос татгалзах бүрд тэрээр хоолойгоо хаттал ярина. Гэвч Конг байрнаасаа огт хөдлөхгүй байсан тул манай залуу уурлан тэндээс яваад хөнө. Ганцаараа үлдсэн Конгийн бодол анх Бимонтой танилцаж байсан тэр өдөрлөө тэмүүлнэ. Тэр үед Бимон казиногийн зүгээр нэг доод зиндааны зөөгч байсан бөгөөд золбин нохоо шиг хөөгдөж зодуулж явжээ. Энэ үед нь Конг дундуур нь орж түүнийг аварсан юм. Түүний хувьд энэ нь шуурган дундаас амьдралын уяа олж авсантай адил байв. Тэр өдрөөс эхлэн тэрээр Конгийг өөрийн шүтээнүүдийн нэгэн адил дээдэлж өөрийгөө туслахаар авахыг нь гуйж байсан юм. Хотын нөгөө талд мөрдөгч эцэст нь ухаан орлоо шүү. Тэрээр казиногийн дээрэмчдийн өөрт нь хийсэн хэрцгий үйлдэл болгоныг нэг бүрчлэн санана. Гэвч тэр маш хүнд бэртсэн бөгөөд бүхэл бүтэн армийн эсрэг ганцаараа тэмцэж чадахгүй гэдгээ мэдэж байв. Мөрдөгч нөхцөл байдал намжтал энд чимээгүй нуугдах нь хамгийн ухаалаг алхам гэж шийднэ. Жисүүн бүх багийнхныг дагуулan бүсгүйдээ зочлохоор орж ирлээ. Мөрдөгч хитгэн оновчтой үгээр маш уран ярьж чаддаг нэгэн байлаа. Тэрээр Пак болон бусад хүмүүсийн баатарлаг инстинктийг хөдөлгөж тэдэнд өөрийг нь хамгаалах туйлын хэрэгцээ байгаа мэтэл сэтгэгдэл төрүүлнэ. Мөн өөрийгөө томоохон хэргийг мөрдөж байгаа халдлагад өртсөн мөрдөгч гэдгээ илчлэнэ. Тэр тэдэнд амийг нь аварсан талархаж тэдний амьдралыг сүрүүлсэн казиногийн хууль бус газар дээрэмдэх схемийг шалгаж өгөхөө ч мөн амлав. Тэр орой уураа гаргасныхаа дараа Бимон хүнсний дэлгүүртээ эргэж ирлээ. Конгийн хувийн шалтгаанаар хаалттай гэсэн тэмдэг үлгэснийг нь олж хараад түүнийг хайхаар дээвэрлүү гарлаа. Конг эцэст нь өөрийн залуу туслахдаа сэтгэлээ нээж эхлэв. Тэрээр хөгшөөрч байгаагаа бие махбод нь илт өөрчлөлт орж байгааг мэдэрч буйгаа хүлээн зөвшөөрлөө. Тэгээд тэрээр хомьёонтой хамтрахыг зөвшөөрнө. Гэхдээ ганцхан нөхцөлтэй. Бимон хомьёоны талаарх бүхэл мэдээллийг ухаж гаргах ёстой байв. Эцсийн эцэст дайснаа мэдвэл 100 тулаан ялнаа л гэдэг дээ. Энэ хооронд нэгэн нууц газар хаан өвгөн өөрийн хамгийн итгэлтэй хоёр туслахтайгаа уулзалт хийж байв. Компани дарга хааны баруун гор бол казиногийн босс Ингүү түүний зүүн гар нь байлаа. Хан хууль ёсны болон гэмт хэргийн далд ертөнцийг хоёуланг нь хяндаг бөгөөд ашиг орлого нь яг л хангаа мөрний ус шиг зутхан орж ирдэг байв. Компани дарга шууд л Ингүүгийн хийсэн сүүлийн үеийн алдаануудыг хаан өвгөнд матчих бөгөөд энэ нь түүнийг илт бохимдуулж орхино. Хан өвгөн Ингүүд шууд тушаал өгөх боловч тэрээр дэндүү завгүй байгаагаа хэлж бултахыг оролдов. Тэгэхэд түүнийг маш их завгүй байлгаад байгаа. Өөр нэгэн нууц бизнес цаагаараа ажилуулж байна гэж хан өвгөн сэжиглэж байгаагаа тод хэлнэ. Том босс ингэж хэлүүлэх нь Ингүүг үгтэл нь айлгаж орхив. Тэрээр яг одоо хааныг уурлаж болохгүй гэдгээ маш сайн мэдэж байлаа. Гарах замдаа цахилгаан шатан дотор компани дарга түүнийг үргэлжлүүлэн өдөөн хатгав. Бизнес нь бүтлгүүдэж, дээрээс нь жижиг сажиг бодолтой компани даргын тасралтгүй дарамтаас болоод Ингүү ухаанаа алдах шахан болно. Тэрээр уур хилэнгээ өөрийн туслах дээр гаргаж түүнд Ким даргыг дагахыг нь тушаав. Эцэст нь хамгийн том мөч ирлээ шүү. Хомьёо хариугаа авахаар Конг, Бимо хоёртоо уулзахаар уригдлаа. Конг албан ёсоор хамтрахыг зөвшөөрөх боловч энэ хоёр төрөлхийн бие биенийхээ хоолойг барихад бэлэн байдаг тул хитгэн үг солиод шууд нудраг зөрүүлэхэд бэлэн болчихов. Эдгээр дунд иргэм насны хоёр эр маш богинохон асалттай. Түргэн зантай хүмүүс тул хөөрхий Бимон дунд нь гацаж дурамчин шүүгчийн дүрсгэхээс өөр аргагүй хүрнэ. Дундах уур амьсгал яг л тесрэх цэгтээ хурч байтал сон залгаж зодооныг зогсоон. Тэр хомьёонд гинтийн цохилт өгөх мэдээ дуулгасан нь мөрдөгч үхээгүй байлаа. Бүсгүйг жисэн аварч аюулгүй газарт аваачсныг сонсоод энэ мэдээг нөгөө хоёртоо бас дамжуулна. Гэхдээ үннийг хэлэхэд энэ бол маш эмзэг докторгүй хамтрал байлаа. Конг хомьёо хоёр бие биенээ үнэн зүрхнээсээ үзэн ядсан хэвээр байсан тул энэ хамтрал хизээж хамаагүй секунд бүрт нуран унах аюултай байв. Бимон тэдний дундах тасралтгүй өрөлтийг зөвлөрөхийг хичээж инхийг сахиулагчийн дүр тоглосоор дунд нь гацаж хоцорно. Дараа нь хомьёо тэр хоёрыг дагуулна нэгэн хүнтэй уулзахаар одноо. Уулзсан хүн болгоныхоо дургуйслыг хүргэж явдаг ядаргаатай хомьёоноос ялгаатай нь өнөөх нэг нь маш нээлттэй хүн байлаа. Тэрээр хитгэн энгийн үгээр өнөө хоёр дээрэмчтэй хэлбэрхаа найзлаад амжина. Энэ хооронд жисэн мөрдөгчд хоол унднаас эхлээд унтуулж амраах хүртэлх бүхий л хэрэгцээг нь хангаж бүтэн цагийн сувилагчийн үүрэг гүйцэтгэж байв. Тэр бүсгүй өөрийг нь ч бас урд нь яг ийм байдал бугарч бэртээд ганцаараа үлдэж байхад нь сайн хүмүүс тусалж байсан тул одоо түүнд тусалж ачийг нь хариулж байгаагаа хэлнэ. Яг үүнтэй зэрэгцэн хомьёоны эхнэр Оран Пакийн машиныг унан Ким даргын гэрлүү чиглэн явж байлаа. Түүний мэдэхгүй байгаа зүйл бол түүний нуруунд асар том бай тавьчихсан байсан бөгөөд казиногийн дээрэмчид түүнийг хэдийнэ онилж эхэлжээ. Дээрэмчдийг ажиглах даалгавар авсан Бимо энэхүү сүүдэр шиг дагалдыг олж харнаа. Тэр урд нь хомьёоныг маш их хугацаанд тагнаж байсан учраас Ороныг хомьёоны эхнэр мөн гэдгийг тэр дороо танина. Дараа нь тэд Ким даргын тухай олж мэдэх бөгөөд тэр бол үнэхээр шударга сайн хүн байлаа. Тэрээр хан өвгөн болон казиногийнхонд хууртаж газар болон орон гэрээ дээрэмдүүлсэн. Орон гэргүй хүмүүсийн дөрвөсний хуаран нууцаар санхүүжүүлж хоол хүнсээр хангадаг байжээ. Орон Ким даргын гэрээс гарсныхаа дараа өөрийг нь хэн нэгэн дагаж байгааг эцэст нь нэг юм ухаарах нь тэр. Гэвч энэ нь нэгэнд хоцорсон байлаа. Тэрээр хурдан сэтгэж мухар гудамж руу шурган нуугдаад хэрэв нууц ажилтны эхнэрт халдаж зүрхэлбэл аратын шиг уурсаж тэднийг үгтэл нүтгэхэд бэлэн байлаа. Гэвч тэр Бимоныг өөрийнх нь нууц хамгаалагч Тэнгэрлэгч гэдгийг огт гадарлахгүй байлаа. Тэрээр сүүдэр шиг хөдөлж хоёр дээрэмчнийг ороонд ойртож амжаагүй байхад нь тэр дороо намд. Аюул холдмогц орон юу болсныг огт мдээгүй чигээрээ тэндээс яаран дахин одно. Түүнийг эзгүүд хомьёон хүүгээ харахаар гэртээ нууцаар эргэж ирлээ. Эхнэр нь байхгүй ресторан тэр чигтээ замраагүй байдал үүсжээ. Түүний хадамаа болон найз нь толгойгүй дахиа шиг наас цааш гүйж ажилдаа дарагдаж байлаа. Өвгөн хомьёоноос эхнэртэйгээ яаралтай зогсох арга олж өгөхийг гуйх бөгөөд үгүй бол ядаргаанаас болоод үхэх гэж байн гомдлно. Тэрээр яхаа үнэхээр мэдэхгүй гацна. Орон түүнийг бүх хаягаараа блоклцсон байсан тул өөрийн эхнэрээ яаж буцааж үрдөө татгаа огт мэдэхгүй байлаа. Үдийн хоолны алдад Конг нэгэн бэлэн хоол олж харна. Энэ бол эмэгтэй цагдаа Микёны байнга иддэг байсан өнөөх тусгай хоол байв. Тэрээр түүнд зүгээр л шууд авч ид гэж хэлнэ. Тэр Микёныг хизээж эргэж ирэхгүй. Тэдний харилцаа нэгэнд түүх болон үлдсэн гэдэг бүрэн итгэлтэй байлаа. Үнэндээ Конг хүнсний дэлгүүрээ бүр мөсөн хаахаар хэдийнэ төлөвлөж үүнийг эцэслэн шийдвэрлэхээр нэгэн хүнтэй уулзжээ. Тэгтэл хувь тавилангийн эргэлтээр Микён гинтхэн гараад ирэх нь тэр. Бимо ахынхаа төлөө тус ургаж байна гэж бодоод асуудлыг өөрийн гартаа авахар шийдээд Микёныг замаас нь тосч уулзаад Конг тэр хоёр өөрөөр ертөнцийн хүмүүс бөгөөд тэдний дунд жаргалтай төгсгөл гэж үгүй хэмээн хэлээд орхино. Конг бүсгүй явж байгааг олж хараад араас нь очихыг оролдох боловч хэдийнэ хоцорсон байлаа. Түүнийг Бимён хөөж явуулсныг олж мэдээд Конг маш их уурлана. Тэрээр уурсандаа бүр цуссаар бөөлжих шахам харагдана шүү. Буцаа Жисүн дээр ирцгээе. Тэр Намил рүү цөхрөнгөө баран залгахыг хичээх боловч зөрүүдхүү утсаа авахгүй. Байдлыг улам бүрд ордуулж Намилийн муу найзууд түүнийг гэр рүүгээ нууцаар орж Жисүнаас мөнгө хулгайлахыг нь ятгаж байлаа. Гэвч Намил өөрийнхөө зан чанарын сайн талыг харуулж түүний өөрийнх нь төлөө ямар их зүйл золиослсныг ухаарна. Тэр тэдэнд мөнгөө өөрөө олж чаднаа гэж хэлэгч хүү дэндүү гинэн байлаа. Өнөөх найзууд нь түүнийг өндөр цалинтай хөнгөн ажил гэж хуурч илт өрх байсан ажилд оруулчихна. Хөөхий хүү худалдагдаж байгаагаа мэдэхгүй тэдэнд мөнгөө тоолоход нь хүртэл тусалцсан. Дараагийн өглөө нь мөрдөгч казинод хууртаж газраа дээрэмдүүлсэн хохирогчдын жагсаалтыг үргэлжлүүлэн шалгана. Тэрхүү жагсаалт нь Жисүн болон түүний дүүгийн нэрч байлаа. Жисүн зээ дүүгийнх нь мөрийтэй тоглоомд онцсон байдал нь тэдний орон гэргүй болоход хүрсэн гэдгийг түүнд шударгаар хүлээн зөвшөөрнө. Тэрээр мөн өөрийнхөө эмгэнэлт өнгөрсөн түүхийг дийлгэж эхэлнэ. Жисүн 10 жилийн өмнөх осол түүний дурсамжийг тэр чигт нь арчиж хайсныг тайлбарлаж тэр ховсоос эхлээд туршилтын им тариа хүртэл бүх зүйлийг оролдож үзсэн ч юу ч тус болоогүй аж. Яг энэ үед орон багийнхныг яаралтай уулзалтанд дууднаа. Тэр тэдэнд өөрийг нь казиногийн дээрэмч дагаж байсан тухай дуулгав. Үүнийг сонсоод мөрдөгч маргааш түрүүч Кимтэй уулзаж энэ хэргийг эцэст нь нэг мөсөн ил болоход тусламж хүсгээр шийдлээ. Гэтэл офицер Ким бол мөрдөгчийн үнэмлэх зүүсэн хэдий ч үнэндээ мөнгөөр ажилдаг хүлсний цэрэг байлаа. Хэрв үн хүлсэн л болж байвал тэр ямар ч хамаагүй зүйлийг хийхэд бэлэн. Энэ хооронд Sony бүлгийнх нь дараагийн алхмаа төлөвлөхөөр цугларна. Тэд хэд хоногийн дараа Өмнөд Солонгосын усан онгоцны зогсоол дээр асар их хэмжээний хар тамхи ирэх гэж буй мэдээллийг олж авчээ. Тэдний даалгавар маш энгийн боловч асар аюултай байлаа. Даалгавар бол нотлох баримтыг баталгаажуулах явдал. Хар тамхины бүх мөнгө энгүү болон хан өвгөний халаас руу орохоор зүглэж байгаа бөгөөд энэ тээвэрлэл тэднийг насаар нь шоронд хийх гол түлхүүр байсан юм. Гэвч багийн уур амьсгал маш буу байлаа. Конг одоогоор сэтгэлээр унаж өөрийгөө тусгаарлаад байв. Түүний хамгийн том шүтэн мишрэгч болоод байгаа хомьён хэдэн хоржоонтой үгээр баавгайн суг руу хатгахаа мартсангүй. Хэдийнэ бухимдалтай байсан Конг өөрийнхөө гомдлыг гаргахын тулд хомьёныг амьд бэлтгэлийн лир болгон ашиглахад бэлэн байлаа. Сон дундуур нь орж Конгийг тусад нь гаргаж тайвшруулахаас өөр аргагүй төрнө. Үүнээс болоод Бимён хомьёнтой ганцаараа үлдэх бөгөөд ам султай түүний ачаар хомьён үннийг олж мэдлээ. Конг өнөөх эмэгтэй цагдаад ухаанаа алдтал дурлчихсан байж. Тэр шөнө хомьён Конгийг сэтгэлд бүсгүйгээ алсаас чимээгүйхэн ажиглаж байгааг олж харан түүнийг зогсон амьдралын үннийг сануулж хувийн мэдрэмжээ төр хойш тавьж даалгавартай бүрэн анхаарлаа хандуулахыг нь шаардна. Ажил дууссаны дараа тэр хүснээрээ романтик залуу байж болно. Харин яг одоо хүний амнаас дээсэн дөрөөн дээр байгааг сануулна. Ингээд казиногийн туслах маш аюултай тоглоомоор тоглож байлаа. Тэрээр олсон мэдээллээ казиногийн босст мэдэгдэх боловч хамгийн амттай нарийн ширийн зүйлсийг зориуд орхиж тэрхүү дээд зэрэглэлийн мэдээллээ компани даргад худалдахаар шийднэ. Энэ залуу бол хоёр талыг хоёуланг нь сааж мөнгө олохыг хичээж буй залжин могоо байлаа. Тэр компани даргад орон Ким даргын гэрлүү зочилж буй зургуудыг харуулах бөгөөд дарга тэр дороо бүсгүйн талаарх бүх мэдээллийг ухаж шалгахыг нь тушаана. Дараагийн өдөр нь авилгалд автсан түрүүч Ким орон нутгийн нэгэн ресторанд зочлон очихын тэр. Тэрээр тэнд үнэгүй хоол идэхээр ирсэн төдийгүй хоолыг нь гоочлон гомдлож эзэнд нь дарамт шахал үзүүлж эхэллээ. Эцэст нь хөөрхий эзэн түүний дарамтыг тэсэж чадалгүй хурдан явуулахын тулд хэдэн төгрөг зад шиднэ. Ким амархан мөнгө олсондоо баяртай гэх чинь инээмсэглэн алхах боловч Микён гинэт гарч ирж түүнд шударга ёсны зодуурыг үзүүлснээр түүний баяр баясгалан тэр дороо тасарчхав. Шударга ёсны төлөөх эмэгтэй хувиар тэр хэн нэгэн өөрийн эрх мэдлийг ингэж уруулан ашиглахыг зүгээр харж дэсэж чадахгүй байлаа. Тэгтэл мөрдөгч сүүдрээс алхан гарч ирэх нь тэр. Кимийн царай тэр дороо цонхийгоод орхичихов. Үгсэн гэж бодож байсан хүн нь цусаар бүтсэн биеэрээ өмнө нь зогсож байхыг харах нь түүний зүрхийг зогсооход хангалттай байлаа. Тэр хоёр бүсгүй түүнийг урд өмнө хийж байсан бохир хэрэг болгоно хүлээхийг нь шаардна. Гэвч тэднийг анхаарлаа судруулах хагасхан секундэд Ким хариу цохилт өгөхийг оролдож цахилгаан гүйдлээр цохигч гаргаж ирээд гална. Азар Жисүн дундуур нь өсрөн орж өөрийн биеэр бүсгүйг хамгаалах бамбай болно. Цагдаа бүсгүй ч боломжийг алдсангүй. Тэр Кимийг газар унган өшиглөж түүнийг хөдөлгөөнгүй болголоо. Энэ үед Жисүн цахилгаан хүчтэй зочрлоос болоод шалан дээр татвалзан хоцорно. Яг энэ үчид Кимийн утас руу казиногийн боссын дээрэмчт нь залганаа. Багийнхны хяналтанд ор тэд Кими утсаа авахаас өөр аргагүйд хүрглээ. Ингэж байж л тэд казиногийн алуурчид Ороныг онилж байгааг олж мэдэх нь тэр. Дуудлагын дараа Микён Кимиг чирэн явна. Тэд түүнийг одоохондоо зүгээр тавьж явуулж болохгүй байлаа. Төв байрандаа Sony бүлгийнхэн гэрийн даалгавраа маш сайн хийж байв. Ингүү гим зэмгүй коллежийн оюутнуудыг ашиглаж тэднийг хар тамхи тээвэрлэх илгээмжийн хэрэгсэл болгон ашиглаж байгааг нь ч олж мэдлээ. Энэ бол үнэхээр зэвүүцмэр гэмт хэрэг байсан бөгөөд тэд үүнийг таслан зогсоохоор эрс шийдлээ. Хомьёо эцэст нь цэргийн наривчлалтаагаар даалгавруудыг хуваарлаж мэргэжлийн удирдагчийн дүрдээ шилжив. Төлөвлөгөөний дараагийн шатанд тэрээр Конгтой хамт орон нутгийн зартаа дээрэмчтэй удирдагчийг олохоор усан онгоцны зогсоол руу чиглэн явна. Тэдний зорилго бол түүний газар нутгийг хүчээр булан авч өөрсдийн төр хугацааны үйл ажиллагааны бааз болгон ашиглах явдал байлаа. Энэ хүрээ 50 наснуудын даалгавар киноны маань эхний хэсэг үгээр өндөрлөж байна. Хомьёо Конг 2 залуу насаа дурсан бүхэл бүтэн бүлэг дээрэмчдийг хоёулахнаа бут нэргэж чадах болов уу? Сүүлийн ангиудыг нэгтгэн part 2 болгон тун удахгүй хөргөх болно. Дараагийн сонирхолтой төгсгөлийн хэсгийг цаг алдалгүй үзэхийн тулд сувагтаа like дарж subscribe хийгээд хонхоо асаахаа мартуузай. Сэтгэгдэл хэсэгт бодлоо хуваалцаарай. Тун удахгүй уулзацгаая. Баяртай үзэгчдээ.